Оросын МАП гэдэг хэллэгийг дэлхий дахин тэр чигээрэн айдастайгаар хэлдэг. Гэмт хэргийн энэ сүлжээг хэдэн мянган туйлаантай хэргүүд хэрцгий халдлагуудыг үйлдсэн гэж буруутгадаг. Хамгийн хүчирхэг нууцлагдсан энэ гэмт түлхэл хуучин Зөвлөлт Холбоот Улсаас гаралтай иргэн бүрийг холбоотой хэмээн сэжиглэдэг. Үүнд эрэгтэй эмэгтэй тэрч бүхэл хүүхдүүдийг хамруулдаг байна. Оросын гэмт түлхлэлийг ингэж алдаршуулсан хүмүүс бол генералууд болох Японч хочит Вячеслав Иванков, Атарак Квантришвили, Шамта Калманович буюу Витали Бут нар юм. 90-ад оны үед тэд лангуунуудыг хамгаалахаа больж үндэстэн дамнуулан зэвсэг, хар тамхи, алмаз, нефть наймаалж дэлхий дахиныг өвдөг сөхрүүлэх шахсан юм. Эдгээр толгойлогчдоор удирдуулсан Оросын мафи хүмүүсийн цусаар босгосон тэрбумуудад бялхаж байжээ. Дэлхийн шилдэг тусгай албадууд болон дэлхийн санхүүгийн жинхэнэ эзэд тэдэнд өөрсдийнх нь ялыг тулгах хүртэл ийм байлаа. 2012 оны 3 дугаар сарын 12-ны өдөр Америкийн Нэгдсэн Улс Нью-Йоркот Холбооны улсын шүүх энд Америкийн хэвлэлийнхний зэвсгийн барон, үхлийн худалдаачин Бен Ладены найз ба Оросын мафийн сүүлчийн генерал гэж нэрлэсэн Оросын иргэн Виктор Бутэд ялын тогтоол унших гэж байна. Зэвсгийн 8 RPG гэх пуужингийн цогцолбор газар агаар ангиллын зэвсгүүд. Би Америкчуудад ямар ч хамаагүй. Тангарагтны шүүх яллагдагчийг бүх зүйл ангаар гэм буруутай тооцжээ. Үүнд алан ядагчдад дэмжлэг үзүүлсэн, хууль бусаар зэвсэгт худалдаалсан хэргүүдэд бүгдэд нь буруутгасан байна. Шүүгч Шера Шели хүмүүсийн бодсноор ялын тогтоол уншихдаа түр амс хийлээ. Оросын иргэн хүртэл өөрийгөө бүх насаараа хоригдох ял авна гэдэгтээ эвлэрсэн байжээ. Гэвч шүүгчийн шийдвэр хүмүүсийг маш ихээр цочирдуулсан юм. 25 жилийн хорих ял Виктор Бутын хувьд байж болох хамгийн бага хугацаа юм. Тэр энэ хугацааныхаа дөрөвний нэгийг урьдчилан хорих газруудад суучихсан бөгөөд үлдсэн амьдралаа торны цаана өнгөрөөхгүй гэсэн магадлал үлдсэн ба Оросын мафийн хэрэгцээг тавигдаагүй үлдсэн юм. Яагаад Бутыг байж болох хамгийн бага ялаар шийтгсэн бол оо? Шүүх ажиллагааны дуулиант мөчүүд түүний дайснууд одоо юунаас айх ёстой вэ? Бутыг яагаад торны цаана суулгасан юм бол оо? 3000 хүний аминд хүрсэн 9 сарын 11-ний алга үүнтэй ямар холбоотой вэ? Пентагоны барилгын тэн хагасыг үнэхээр юу нураасан юм бэ? Энэ бүгдийн хариулт хаана байна вэ? Ийм тэсрэлтийг онгоц үүсгэх боломжгүй арай өөр зүйл байсан байх аа. Зөвлөлийн орны маф. Оросын маф нууцаар дэлхийг захигчдын хувьд нүдэнд орсон хог болсон бай. Эрхэм ээ, бид энийг хэн хийснийг олж мэдэхийг хичээж байна. Би аль хэдийн олчихсон. Виктор Бутын хувийн архивын бичлэгүүдээс анх удаа тэр эрх чөлөөтэй байхдаа юуны төлөө сүүлчийн хундагны үгээ хэлсэн юм бэ? Маш сайн цэргийн нэгдэлтэй болох хэрэгтэй. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад чухам юу зааж байсан юм бэ? Хүнийг яаж хурдан алах вэ? Хаанан цохиж хурдан алах ёстойг заадаг л даа. Оросын мафиас хэн хэн зугтаж чадсан бэ? Төлс чинь үргэлж дүүрэн байх ёстой. Бага зэрэг багассан байсан ч гэсэн шатахуун түгээх газар очиж дүүргэж байх хэрэгтэй л дээ. Өчигдөр Оросын мафи юу хийх боломжтой байсан бэ? Зарим нэгний навсанд хийж байгаад хоёр хүн гар хөрөөгөөр хөрөөддөг байсан. Маргааш юу хийх чадвартай байх бол оо? Түүх ороомог хэлбэрээр явагдана. Миний буруу байгаасай гэж залбиръя. Оросын мафийн тухай бодит үнэн. Бид дэлхийн түүхийг өөрчилсөн хамгийн дуулиан тэргүүдийг илчлэн харуулна. Тусгай албадын ил болгосон нууц баримтууд Виктор Бутын нууцлагдсан хавтаст тэргийн материалуудыг ил болгосон юм. Энэ хэдэн арван жил нууцлаж байсан үнэн юм аа. 1990 он Зөвлөлт Холбоот Улс задран унахад хэдхэн хоног үлдээд байлаа. Хүн амын дийлэнх нь өлсөж үхэхэд нэг хуруу дутуу байсан үе. Энэ үед тэд гарч ирсэн юм аа. Том, шүүслэг, маш амттай харагддаг. Америкийн Нэгдсэн Улсаас оруулж ирсэн тахианы гуй. Оросын тахианы гуйнаас хамаагүй хямдхан бөгөөд зарим газар харьцуулах ч аргагүй юм. Гуйнуудыг нөөцөлж хайрцаг хайрцгаар нь авч байлаа. Гуй бүх иргэдэд хангалттай хүрэлцэнэ. Эдгээр тахиануудыг Америкийн Нэгдсэн Улсын дотоодын зах зээлд зориулан үржүүлсэн юм. Тэнд шувууны махыг зөвлөлтөөс хамаагүй өргөн хэрэглэдэг. Гэвч Америкчууд зөвхөн цагаан махыг иддэг, гуй идэх дургүй. Гуйны маханд антибиотикууд болон гормоны бодисууд хуримтлагддаг байна. Ийм үнэтэй зүйлсийг хаях ёсгүй. Том Жорж Буш Михаил Горбачовтой тахианы гуйнуудыг зөвлөлтөд нийлүүлэх талаар тохиролцоо хийжээ. Гуйнуудыг Бушийн гуй гэж нэрлэжээ. Америкийн Нэгдсэн Улсын 41 дахь ерөнхийлөгч мөн гэр бүл хоёр дахь түүхий эд борлуулж зөвлөлтийн хожим Оросын Холбооны улсын ториодсон эдийн засгаас жил бүр хэдэн тэрбумын ашиг олж байсан юм. Гэхдээ Бушийн гэр бүлийн хувьд хүнсний бүтээгдэхүүн цорын ганц ашгийн эх үүсвэр байгаагүй. Зэвсэг болон нефть хөгшөрсөн хойно хангалуун амьдрахад нэмэр болно. Бушийн гэр бүл жинхэнэ нефтийн эзэнт гүрнийг атгадаг улс. Тэдний компаниуд хар алтыг Катар, Кувейт, Египетээс олборлодог. Бушийн гэр бүлийн эхний анхны нефть олборлох компанийг Адольф Гитлерийн мөнгөөр босгосныг хүмүүс тэр болгон мэддэггүй юм. Хэн ч үгүйсгэхийг оролддоггүй хэд хэдэн бодит баримтууд байдаг. Өнгөрсөн зууны 30-аад оны сүүлээр бага Жорж Бушийн өвөө Прескотт Буш Нью-Йоркийн томоохон банкуудын нэг Union банкны захирлаар ажиллаж байлаа. Энэ банк Герман эр Фриц Тисерийн санхүүгийн эзэнт гүрний нэг хэсэг байсан юм. Тэр нацистуудыг идэвхтэй санхүүжүүлж байсан бөгөөд Гитлерийг улс төрийн оргилд гаргахад нь дэмжиж байсан байна. Прескотт Буш Тисерт нефть нийлүүлж байсан бөгөөд түүнийг хүүгүй зээлээр хангадаг байжээ. 1943 онд явагдсан томоохон хэмжээний мөрдөн шалгах ажиллагааны үеэр тэдний холбоог олж илрүүлсэн байна. Энэ баримтыг нуун дарагдуулдаг боловч тэр үед Прескотт Бушийг шоронд хийхээр төлөвлөж байжээ. Бага Жорж Бушийн өвөө өөрийнхөө өмгөөлөгч ирээдүйн тагнуулын төв газрыг үүсгэн байгуулагч Аллен Даллесын ачаар ялнаас мултарч чаджээ. Зүүлтийн иргэдэд Даллес алдарт хаврын 17 учрал цувралаар танил болсон юм. Кинонд гарч байгаагаар Германы генералууд Даллестай холбоо тогтоож түүнтэй тусдаа энхийн гэрээ байгуулахаар хичээж байгаа тухай гардаг юм. Ингэхдээ Даллес ерөнхийлөгч Рузвельтэд мэдэгдэхгүйгээр ажиллана. Түүнд өөрийн гэсэн ашиг сонирхол байдаг. Харин зөвлөлтийн тагнуулч Максим Исаев өөрийн ашиг сонирхолтой. Штирлиц хуйвалдааныг илчлэх бөгөөд хэлэлцээрийг тасалдуулна. Нуран унах юм бол гамдалтай байна. Дайн дуусч байна. Ерөнхийлөгчийн бодлогыг сөрөх гэж үү? 45 оны уулзалтын үеэр зөвлөлтийн талыг уулзалтанд оролцуулаагүй юм. Яагаад тэр вэ? Германы банкирууд болон үйлдвэрийн эзэд өөрсдийнхөө ашиг сонирхлын төлөө хамгийн түрүүнд масаачуудын зарчмыг ашиглаж эхэлсэн байна. 1773 онд Германы хамгийн нөлөө бүхий гэр бүлүүдийн нууц уулзалт болжээ. Үүнд Ротшилдүүд, Оппенгеймерүүд, Варбургууд ба Шиффүүд оролцсон байна. 1832 онд тэд гавал ба яс эрдэнэ хамгийн хүчирхэг нууц нийгэмлэг байгуулсан юм. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар тэдний өв залгамжлагчид дэлхийн хоёр дайныг өдөөсөн бөгөөд дайнд оролцсон бүх талуудад зээл өгч байжээ. Гитлерийг хөл дээр нь босгоход санхүүгийн дэмжлэг үзүүлсэн учраас Прескотт Бушийг масаачуудын нийгэмлэгийн гишүүнээр авсан байна. Харин Даллес нууц нийгэмлэгт орохын тулд гавьяа байгуулах хэрэгтэй байлаа. Удахгүй тийм боломж түүнд бий болно. Бууж өгсөн Италийг масаачууд өөр хоорондоо хувааж байлаа. Зөвлөлт холбоот улсад тэд дайны нөхөн төлбөр төрдөө л моралын элдэгдэлд орсон Линкор Юли Цезарыг өгчээ. Хөлгийг бүрэн засах засварын ажил 7 жил үргэлжилжээ. Үүнд хэдэн зуун сая доллар зарцуулсан бөгөөд засварын ажил дууссаны дараагаар тусгай усан шумбагчдын бүлэг Новороссийскийн боомтонд нууцаар нэвтэрч хөлгийг живүүлсэн байна. Шинжээчдийн ярьж байгаагаар энэ дэлхийн хоёрдугаар дайны дараа масаачуудын анх удаа байгуулсан асар том нууц байгууллагын анхны ажиллагаа байсан гэж үздэг юм. Энэ байгууллагын үүсгэн байгуулагч Аллен Даллес байсан бөгөөд үүнийх нь төлөө түүнийг масаачуудын нийгэмлэгт гишүүнээр авчээ. Мэргэжилтнүүдийн хэлж байгаагаар энэ байгууллага хэд хэдэн төв байртай байсан байна. Британид Ми-8, Израильд Моссад, Америкийн нэгдсэн улсад тагнуулын төв газар. Зарим эх сурвалжийн мэдээллээр тагнуулын төв газрын удирдлагын доор дэлхийн зэвсгийн 8-ны ихэнхийг хийдэг байсан байна. Энэ хууль бус бизнест жил бүр Америкийн нэгдсэн улсад 40 тэрбумын орлого оруулдаг байжээ. Зэвсэг худалдан авагчдын дотор 174 улс орон байдаг. Бага Жорж Бушийг төрийн эрхэнд гарч ирсэн дараагаар энэ жагсаалтанд анх удаа дарангуйлын засаглалтай 13 орон багтажээ. Эдгээрийн дотор Иран, Пакистан, Балб, Конго, Хойд Солонгос оржээ. Тагнуулын төв газарт хэн нэгэн тэдний замд хөндөлсөн гэж огт тооцоолоогүй байсан байна. Бүх зүйл ном ёсоор явагдаж байна. Нөхцөл байдал хяналтанд байгаа. Төв Ази зэвсгийн 8-ыг Ваххабитуудын бүлэглэлээр дамжуулан хийж байгаа. Персийн буланд зэвсэг нийлүүлэхэд Кувейт дахь манай хүмүүс оролцож байгаа. Өөрөөр хэлбэл дэлхий тэр чигээрээ хяналтанд байгаа гэсэн үг үү? Тийм ээ, Эрхмээ. Чи ямар нэг юм орхигдуулаагүй биз? Ийш хар даа, энэ бол Төв Африк. Сүүлийн хэдэн сард таньдаас олсон манай орлого хоёр дахин буурлаа. Ийш хар. Энийг хараадах. Энэ юу? Колумб байна, Эрхмээ. Тийм ээ, танд ч гэсэн нөхцөл байдал адилхан байгаа. Юу болж байгаа ч энэ вэ? Ийм хяналт гэж байдаг юм уу? Ухана минь. Эрхмээ, бид хэн энийг хийж байгааг шалгаж байгаа. Би аль хэдийн бүгдийг шалгачихсан. Хэн бидний ашгийг булаагаад байна. Үүнийг судлаад 3 хоногийн дотор надад танилцуулаарай мэдв үү чи? Ойлгосон уу? Мэдлээ, Эрхмээ. Танил цаашаа. Виктор Бутийн хувийн архиваас авсан ховор бичлэг Арабын Эмират амжилттай шинэ бизнес эхлүүлсэний баяр болсон юм а. Хэдэн цагийн өмнө тэр 50 онгоцтой хувийн агаарын тээврийн компани байгуулах гэрээнд гарын үсэг зурсан байна. Мөхөж байгаа гүрний паспорттой иргэнд ийм их мөнгө хаанаасаа орж ирэв? Физикчийн боловсролтой Виктор Бут Зөөлт холбоот улсыг задран унахаас өмнө гадаад руу томилолтоор их нисдэг байсан байна. Ихэвчлэн Африк руу. Тэр гадаад хэл сан эзэмшсэн муухай зантай дарангуулагч нартай учраа ололцож чаддаг байсан байна. Зөөлт холбоот улс задарсан дараагаар Анголд түүнд хэдэн хуучин онгоцыг бараг үнэгүй шахам өгчээ. Энэ онгоцуудаар Бут анхныхаа тээврийн нислэгүүдийг хийж эхэлсэн байна. Баривчлагдсныхаа дараагаар манай сувагт өгсөн ярилцлагандаа Виктор Бут цэцэг хүнс тээвэрлэдэг байсан боловч ихэвчлэн зэвсэг зөөдөг байсан тухайгаа ярьсан юм аа. Зэвсэг ч гэсэн адилхан л ачаа шүү дээ. Тийм ээ, бид зэвсэг тээвэрлэдэг байсан. Истер дахь Францын цэргийн баазаас зөөсөн. 120 гаруй сир иргэдийг гадаадын нисэх хүчнээс түрээсэлж авсан. Ан 134 зөөдөг байсан юм аа. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар Бут Африк болон Латин Америкт Америкийн замыг хаасан гэж ярьдаг. Тэнд явагдаж байгаа иргэний дайны улмаас зэвсгийн наймаачдын хувьд албаны уурхай болоод байлаа. Энэ бол Жорж Бушийн нууц тушаалаас иш татсан хэрэг. Энэ баримт бичгийг Пентагоны хэдхэн ажилтан харсан юм аа. 2006 оны Жорж Бушийн тушаал Виктор Бутийн активуудыг хөлдөх хэрэгтэй. Түүний явуулж байгаа үйл ажиллагаа Америкийн нэгдсэн улсын ардчилсан Конго улсад хэрэгжүүлж байгаа гадаад бодлогод харшилж байна гэсэн байна. Бид жингээр нь худалдаалдаг. Хэрглэж байсан ч гэсэн сайн нараа байгаа шүү. Нийт хэдийг авах вэ? 5 тонныг авна. 5 тонн гэж юу? Тийм ээ. Николас Кейжийн энэ дүрийг шүүмжлэгчид түүний амьдралдаа бүтээсэн шилдэг дүр гэж нэрлэнэ. Тэр Зөөлт холбоот улсын зэвсгийн наймаачны дүрд маш сайн тогложээ. Тэр кафед ажиллаж байсан ажлаа орхиж босогчдын үдийн зайнд автомат буу нийлүүлдэг хүний дүрийг бүтээсэн юм. Хувьсгалчдад өдрийн хоолнд нисдэг тэрэг нийлүүлдэг. Ийм төрлийн үйлдэлд ямар ял ноогдуулдгийг чи мэдэх үү? Байлдааны нисдэг тэрэг зарна гэдэг том зорчиж. Оройн хоолны үеэр дарангуйлагчдад танк нийлүүлнэ. Та гэмт хэрэг төлөвлөж байгааг би мэднэ. Хэрвээ 7 хоног хүлээх юм бол танд хоёрт тээвэрлэгч авчиръя. Таны хүмүүсийн амийг хамгаалах бөгөөд стратегийн хувьд давуу тал олгоно шүү. Маш том давуу тал. Энэ кино хийх саналыг анх Америкийн нэгдсэн улсын гадаад бодлогын зөвлөх өгснийг хүмүүс мэддэггүй юм. Харин гол дүрийг Виктор Бутээс хуулбарлан авчээ. Америкийн нэгдсэн улсын гадаад бодлогын зөвлөхүүд кино зохиолыг редакторласан бөгөөд зураг авалтан дээр байж Николас Кейжид Оросын алдарт мафийн толгойлогчдыг сайн дүрслэхэд нь тусалж байжээ. Тэдний захиалгаар Кейж байнга цагаан архи ууна, борщ идэнэ. Бас муухан орос хэлээр хараал урсгана. Чи орой манай хүрээнд ороод ирэхгүй юу? Би чамд өөрийнхөө бууг харуулмаар байна л даа. Найруулагчийн хэлснээр тусгай албадын тусламжтайгаар гол дүрийн ярианд бодит зүйлс нэмж өгчээ. Би одоо л нэг хамгийн шилдэг үхлийн худалдаачин болж чадлаа. Би нэг онгоцтой бус бүхэл бүтэн онгоцны багтай болсон. 7 хоногт нэгээс доошгүй удаа би Либери, Кот д'Ивуар руу зэвсэг зөөдөг болсон. Ихэнх нийлүүлэлтэндээ зориулж би баримт бичгүүдийг хуурамчаар үлддэг байсан. Хэрвээ хугацаа шахуу байвал баримт бичиггүй. Дэлхийн шилдэг бүтээл Осама бин Ладенд ч ийм хүндэтгэл үзүүлж байгаагүй юм. Энэ кино Америкчуудад хуучин зөвлөлтөөс гаралтай хүмүүст дайсагнасан хандлага төрүүлэх ёстой байлаа. Надад юу байгааг хараач. RPG. Энэ бүгдийг та нарт авчирсан. Ав ав. Үнэгүй. Би зэвсэг бэлэглэж байна шүү дээ. Лалын шашинд орохын тулд юу хийх ёстой вэ? Дүүрэгт очиж өргөдөл бичиж өгөх үү? Яах ёстой юм бэ? Юу ч хийх хэрэггүй. Хэлээд л гүйцээ. Тэгвэл намайг суллах уу? Тийм ээ. Энэ бол өөр кино. Оросын бүтээл Кандагар. 1995 онд болсон бодит үйл явдлаас сэдвэлсэн кино юм аа. Тэр үед талибууд зөвлөлтийн нисгэгч нарт онгоцыг булааж авсан байна. Володя 3 дахь буучинг ам руу буудна аа. Гэр бүлээ бодоорой, хүүхдүүдээ бод. Гэвч кинонд тэр онгоц Виктор Бутын компанийн онгоц байсан тухай огт яригддаггүй юм. Тэр өөрийн биеэр Афганистанд ирж нисэх багийнхныг олзсоноос чөлөөлөхийг хичээсэн юм. Зөөлт холбоот улс Америкийн нэгдсэн улсын засгийн газрууд тэр үед юу ч хийж чадаагүй юм. Харин тэр чадсан. Виктор Бут хэдхэн хоногийн дараа өөрийнхөө хамтрагчдын хамтаар хүрч ирсэн. Тэр нөхцөл байдлыг ажиглаад удахгүй биднийг чөлөөлнө гэж амласан юм. Скоро мы будем как бы на свободе. Кандагарт болсон түүх Виктор Бутын бүгдийг чаддаг болохыг харуулсан юм. Хэрвээ тэр тийм чухал хүн байсан бол яагаад устгаагүй юм бол оо? Яагаад хэдэн арван жилийн туршид Америкийн тусгай албад орсон иргэнийг амьдаар нь барихыг хүссэн юм бэ? Хамгийн гол нь Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамаатай юм бол оо? Виктор Бутын хувийн архиваас авсан бичлэгүүд. Тэд эрх чөлөөтэй байхдаа юуны төлөө сүүлчийн хундагаа өргөсөн бэ? Маш сайн эв нэгдэлтэй цэргийн нийгэмлэг болохын төлөө. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Вячеслав Иванковыг баривчилсан тухай содон мэдээллүүд. Энэ бүгдийг хянаж байсан хүмүүсийн хувьд маш сайхан алхам болсон. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан тухай. Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олох хүмүүс байгаа. Би амласан ёсоор Көлман Миньевичтэй ярина. Ноёд бүх зүйл хамгийн сайнаар хийгдэж байна. Та бүхэнд баяр хүргэе. Хэн ямар учраас Шабтай Калмановичийг хөнөөсөн бэ? Гэмт хэрэгтнүүд Оросын сурагчдад ойд юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хурдан алахын тулд хаана цохих хэрэгтэй гэдэл. Хэн Оросын маппаас зугтаж чадсан бэ? Ямар нэг машин чиний дэргэд хүрч ирсэн бол анхны шинж тэмдэг болдог. Шууд хурдаа бууруулна эсвэл хурдаа нэмж тэрнээс мултрах хэрэгтэй. Либо озираться, либо прибавляешь скорость, либо уходишь от него. Оросын мафи өчигдөр юу хийх чадaltaй байв? Зарим хүмүүсийг авсан тэгээд хоёр хүн гар хөрөөгөөр хөрөөддөнө. Маргааш юу хийх боломжтой вэ? Түүх ороомог хэлбэрээр явагдана. Виктор Бутын хувийн архиваас авсан бичлэгүүд. Тэр эрх чөлөөтэй байхдаа юуны төлөө сүүлчийн хундагаа өргөсөн бэ? Бид маш эв нэгдэлтэй сайн цэргийн бүлэг болох ёстой. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар холбоотой вэ? Вячеслав Иванковыг баривчилсан үйл явдлаас. Энэ бүхнийг хянаж байсан хүмүүсийн хувьд маш сайн алхам болсон гэж боддог юм. Япончиг дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан нь. Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олох хүмүүс бий. Би амласан ёсоор Колмановичтэй ярина. Ноёд бүх зүйл хамгийн сайнаар явагдаж байна. Та бүхэнд баяр хүргэе. Хэн ямар учраас Шабтай Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хаана хутгалах хэрэгтэй вэ гэдэл. Хэн Оросын маппаас зугтаж чадсан бэ? Хэрэв гэнэт чиний дэргэд өөр машин хүрч ирсэн бол нэг бол хурдаа багасгана, нэг бол хурдаа нэмж мултрахыг хичээдэг дээ. Либо озираться, либо прибавляешь скорость, либо уходишь от него. Оросын мафи өчигдөр юу хийх чадвартай байв? Зарим хүмүүсийг авсан тийш хоёр хүн хөрөөддөг байсан. Маргааш юу хийх боломжтой болох вэ? Түүх ороомог хэлбэрээр явагддаг л дээ. Манай оронд ийм оршуулга тийм ч олон удаа хийгдэж байгаагүй юм. Ваганьковскийн оршуулгын газар бүх хүмүүсээ багтааж чадаагүй. Оросын туган дор тэгрүүлэгтээ бас хөргүүртэй тансаг царс модон авсанд төрийн өндөр албан тушаалтан ч биш, ардын жүжигчин ч биш, харин сүүлийн хэдэн жилд олон хүнд айдас төрүүлж байсан хүнийг оршуулж байна. Нас барсан хүний цогцсыг хийсэн авсыг сүмд үдэш болсон хойно авч иржээ. Бүтэн шөнийн туршид санваартнууд түүний нүглийг уучлах залбирал үүджээ. Түүний нэр домог болсон. Намтар нь хэдэн арван номонд бичигдсэн байна. Япончиг хожтой Вячеслав Иванков, Слава Японец, Ассирийн хүргэн өвөө нэрээр алдарласан нэгэн. Гэмт хэргийн ертөнцийн толгойлогч, хулгайч нарын тэргүүлэгч, Оросын мафийн загалмайлсан эцэг. Тэр маш онцгой хувь тавилантай хүн. Тэрнийг маш өндөрт өргөмжилсөн бөгөөд ойрын үеэл хэн ч тэрнийг тэр өндөрлөг дээрээс нь буулгаж чадахгүй болов уу даа. В ближайшее время никто, Хэн ч хэзээ ч чадахгүй. его оттуда не собьет.. Иванковын тухай шинэ зүйл юу ч ярих боломжгүй мэт санагдана. Гэсэн хэдий ч бидний гарт Оросын хамгийн алдартай гэмт хэрэгтний хувь тавиланд тодтгол хийх баримт орсон юм. Хэрцгий бөгөөд зарчимч Япончгийг ашигласан байжээ. Эхлээд Зөөл холбогд улсын тусгай албад, дараагаар нь Америкийн нэгдсэн улсын тусгай албад ашиглажээ. Гэмт бүлэглэлийн оргилууд Иванков 30 жил тэмүүлжээ. Сургуульд байхдаа боксын спортын мастер болох болзлыг хангасан байна. Харин Япончиг хочийг нүдний хэлбэрээс болж биш. Харин жюжицүгийн арга мэхийг сайн эзэмшсэнийхээ төлөө тэр авсан юм. Үүнээс гадна тэрээр акробатчин мэргэжлээр циркийн сургууль төгссөн байна. Ойролцоогоор энэ үеэс хойш тэр хулгай хийж эхэлжээ. Геннади Горков түүнийг өөрийнхөө бүлэглэлд урах хүртэл тэр ганцаараа ажилладаг байсан байна. Геннади бол Монгол хочтой алдартай хулгайч байлаа. Тэр их залуудаа Монголын бүлэглэлд орсон. Хоёр дахь үүрэг гүйцэтгэдэг байсан хэдий ч тийм ч дур хүн байгаагүй л дээ. Монголын бүлэглэл ихэвчлэн нууц саятнууд, жижиг үйлдвэрлэгчид, дамын наймаачид, хуучны эд зүйлс худалдагчид, цуглуулагчид болдог байлаа. Тэр цагдаагийн газарт нэг ч гомдол гаргаагүй юм. Нэгдүгээрт хөгжингүй социализмын улсад зохион байгуулалттай гэмт хэрэг гэж албан ёсоор байдаггүй байсан. Хоёрдугаарт дамчид алдагдсан сая сая рублээ яаж олсноо тайлбарлах хэрэгтэй болно. Гуравдугаарт ихэнх нь маш их айсан байсан. Тэд маш хэрцгий арга мэхтэй. Зарим хүмүүсийг авсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан гэж бод доо. Тэгж байж хаана эрдэнэсээ нуусныг хэлүүлдэг. Бусдыг зарим нэг газараас нь дүүжилдэг. Монголын дээрмийн бүлэглэл гарт нь орсон хүмүүстэй нялцгандаггүй байсан нь мэдээж ойлгомжтой байгаа юм л даа. Шулуухан шийдчих. 1972 онд Монголыг болон түүний бүлэглэлийн ихэнх хүмүүсийг баривчилжээ. Тэд бүгдээрээ урт хугацааны ял авсан байна. Япончиг золоор ялаас мултарч чадсан бөгөөд удалгүй тэр өөрийн гэсэн бүлэглэлтэй болжээ. Түүний бүлэглэл шалгарсан зарчмаар ажилладаг байлаа. Сэргийлэхийн хүмүүсийн дүрээр тэд цалингаараа амьдардаггүй гэдэг хүмүүсийн гэрт нэгжлэг хийж эд зүйлсийг хурааж авдаг байлаа. Мэдээж тэр өөрийнхөө хүслээр тогтсон үзэл бодолтой, тогтсон амьдралын хэв маягтай хүмүүсийг сонгон авдаг байсан. Амжилттай хийгдсэн ажиллагааны нэг бүрийг Иванков хүмүүсийн хамтаар ресторанд тэмдэглэдэг байлаа. 1974 онд ийм үзэсгэлэнүүдийн нэгээр Япончиг өөр зочидтой зодоон хийжээ. Зодооны үеэр Иванковын өрсөлдөгчийг буудсан байна. Буудалцаан болоогүй бол тэр зодоон тэгээд намжих байсан байх. Гэсэн хэдий ч тэдэнтэй муудалцсан хүмүүсийн нэгэнд буу байж Япончигийн талын хүмүүсээс нэг нь бууг булааж авсан бөгөөд эзнийг нь буудсан. Алаагүй боловч их хүнд шархтуулсан. На тот момент япончика отнял и застрелил человека. Ну, не насмерть, но тяжело ранил. Япончигийг хүн амины хэргээр баривчилсан байдаг юм. Гэвч түүний эсрэг эрүүгийн хэрэг хурдан хаагдсан. Бүх гэрчүүд нэгэн зэрэг бүгдийг мартсан байна. Иванковд 10 жилийн ял өгөхийн оронд ердөө л хуурамч жолооны үнэмлэхтэй байсан гэж 8 сарын 20 ялаар шийдэгдсэн байна. Мөрдөн шалгах ажиллагааны үеэр Вячеслав Иванковыг Бутирка нэрээр алдаршсан нийслэлийн номер 2 хориход хорьж байлаа. Тэнд Япончигийн хувь тавиланг үндсээр нь өөрчилсөн нэгэн үйл явдал болсон юм. Иванков хүн амины хэргээс мултарч чаджээ. Түүнд 10 жилийн ял өгөхийн оронд хуурамч жолооны үнэмлэх авч явсан хэргээр 8 сарын ялаар хорьжээ. Мөрдөн байцаалтын үеэр Вячеслав Иванковыг Бутирка нэртэй Москва хотын номер 2 хориход хорьж байжээ. Тэнд л Япончигийн хувь заяаг үндсээр нь өөрчилсөн нэгэн үйл явдал болсон юм. Түүнийг загалмайлсан байна. Өөрөөр хэлбэл хуульчлагдсан хулгайч болгожээ. Энэ камерт, энэ орон дээр энд Иванковд мөрөн дээр нь болон өвдөг дээр нь таван талтай одуудыг шивсэн байна. 34 насандаа тэрээр гэмт ертөнцийн хамгийн залуу шилдэг хулгайч нарын нэг болж өргөмжлөгдөжээ. Хуульчлагдсан хулгайч гэдэг бол тусдаа ертөнц, маш ноцтой хүмүүс. Тэднийг гэмт ертөнцийн генерал уудаж гэж нэрлэнэ. Тэднийг өргөмжилсний дараагаар тэд хулгайч нарын ойлголтоор бусдын эдлэж болдог амьдралын хэрэглээнээс татгалзаж эхэлнэ л дээ. Өөр ертөнцөд амьдарч эхэлнэ л гэсэн үг. Гэмт ертөнцийн бичигдээгүй хуулиар хуульчлагдсан хулгайч гэр бүлтэй болж болохгүй. Ажил хийх ёсгүй дүрэмтэй. Эрх чөлөөтэй болсныхоо дараагаар Иванков эхнэрээс нь салжээ. Гэмт ертөнцийн оргилд гарснаар Иванков халдашгүй дархан эрхтэй болсон юм. Түүнийг алах нь битгий хэл доромжилж болохгүй байсан. 74 он гэхэд Япончиг хулгайч нарын дундын хөрөнгийг хянаж байжээ. Энэ бол түүний хяналтын дор байдаг бүх гэмт бүлэглэлүүдийн орлогынхоо хувийг өгдөг сан байлаа. Энэ бол Дотоод явдлын яамны нууц архивын илтгэх хуудас. Үүнийг Иванковыг нууцаар тагнаж удирдлагадаа мэдээлж явах үүрэгтэй ажилтан бичсэн байна. Япончиг үргэлж хулгайчин үзэл суртлыг чанд баримталдаг байсан. Тэр хаан ч ажилдаггүй байсан бөгөөд халаасантан 100-аас 200 мянган рубль бээлийнээр авч явдаг байсан хэдий ч ямар ч үеэр хийхэд бэлэн байдаг байна. Маш эрсдэлтэй боловч олзолох нь бага байсан ч хамаагүй тэр хэрэг үйлддэг байсан. Энийг тэрээр хулгайчийн нэр хүндээ өсгөхийн тулд үйлддэг байсан гэжээ. Тэгэхээр КГБ-гийн туршуулууд Иванковын алхам нэг бүрийн хийсэн хэрэг бүрийг мэддэг байсан юм. Гэвч яагаад тэд оролцдоггүй байсан юм бол оо? Маш хачирхалтай сонсогдох хэдий ч мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар Япончгийг дэмжиж байгаад хожим түүнийг Америкийн тусгай албадтай хийх дайнд том хөзөр болгон ашиглахаар бэлтгэж байжээ. Тэр үеийн зөвлөлтийн гэмт ертөнцийг хамгийн сайн мэддэг хүн бол Юрий Андропов байсан. 1982 онд Зөөлт холбоот улсын намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн даргаар томилогдохоос өмнө тэрээр 15 жил Зөөлт холбоот улсын улсыг аюулаас хамгаалах хорооны даргаар ажиллаж байсан юм а. Тэр үед Америкийн нэгдсэн улстай хийж байсан хүйтэн дайнд ялагдах нь тодорхой болоод байлаа. Цөмийн зэвсгийг шинээр хийх санхүү байхгүй болсон учраас нөгөө Аллен Даллесын Зөвлөлт холбоот улсын ард иргэдийг завхруулах төлөвлөгөө хэрэгжиж эхэлсэн байна. 1980-ад оны эхэн үеэр зөвлөлтийн ямар ч гэр бүлийн мөрөөдөл нь Вятка автомат угаалгын машин. Мөн видео тоглуулагч байлаа. Улс орон даяар хүчирхийллээр дүүрэн Америкийн хүүхэлдэйн кинонууд тархаж эхэлжээ. Порно кинонууд болон аль алийг агуулсан хямдхан боевик кинонууд түгж эхэлсэн байна. Энэ бүгд Даллесын төлөвлөсөн ёсоор хийгдэж байсан юм а. Зөвлөлт холбоот улс даяар элэгний хорт хавдраар үхэх үхэл нэмэгдэж дагаад гэр бүлийн хүчирхийлэл газар авсан юм. Гэмт хэргийн тоо эрс нэмэгдсэн байна. Хоригдлуудаар дүүрсэн шоронгуудад хэрэгтнүүд багтахаа больжээ. Хоригдлууд бослог гаргаж эхэлсэн байна. Бид маш ховор материал олж авч чадсан. Магадгүй тэр үед хууль сахиулах байгууллагын удирдлагууд анх удаа барууны орнуудын үл үзэгдэх боловч хүчирхэг дайралтын эсрэг эх орны гэмт бүлэглэлүүдийг сөргөлөн тавихаар шийджээ. Эхлээд Иванковын ур чадварыг ашиглажээ. Түүнийг зориуд гэмт ертөнцийн хаан болгосон мэт сэтгэгдэл төрж байна. 81 онд түүнийг баривчилж чанга дэглэмтэй хорих руу 14 жилийн ялтаагаар суулгажээ. Энэ үед гэмт хэргийн тоо огцом өсөөд байлаа. Хоригдлууд нь багтаж ядсан шоронгуудад үймээн самуун дэгдэж бослог гарч эхэлжээ. Харин Иванков шиг нэр хүндтэй хулгайч торны цаана орж ирснээр хоригдлууд тайвшрах ёстой байлаа. 3000 эрчүүд хоригдож байгаа хорих ангид нэг хуульчлагдсан хулгайч орж ирмэгц тэр ертөнц тэрний мэдэлд шилждэг байсан. Гэвч Иванковын хувьд бол зүгээр нэг тэрнийг шоронд хийх нь хангалтгүй байсан юм а. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамаатай вэ? Виктор Бутын хувийн архиваас авсан бичлэгүүд. Тэр эрх чөлөөтэй байхдаа сүүлчийн хундага юуны төлөө өргөсөн бэ? За что он поднял свой последний тост на свободе? Эв нэгдэлтэй цэргийн бүлэглэл байгуулахын төлөө. Вячеслав Иванковыг баривчилсан тухай чухал мэдээллүүд. Тэр үед бүхнийг хянаж байсан хүмүүсийн хувьд маш сайн алхам болсон байх аа гэж боддог юм. Япончиг дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг хэрхэн нураах шахсан тухай. Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Калманович Оросод байгаа. Тэрнтэй ярилцаж болно. Ноёд бүх зүйл маш сайн явагдаж байна. Та бүхэнд баяр хүргэе. Хэн ямар учраас Шабтай Калмановичийг хөнөөсөн бэ? Гэмт хэрэгтнүүд ойд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв хурдан алах вэ? Хаашаа цохиж унагах вэ гэдэл. Хэн Оросын мафиас зугтаж чадсан тухай өгүүлэх болно. Машины банк үргэлж дүүрэн түлштэй байх ёстой. Өөрөөр хэлбэл чи үе үе түлшээ дуусаагүй ч гэсэн дүүргэж байх хэрэгтэй л. Оросын мафи өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим хүмүүсийг авсанд хийж байгаад хоёр хүн хөрөөхөөр хөрөөддөг байсан. Тэд маргааш юу хийх чадвартай байх вэ? Түүх ороомог хэлбэрээр явагддаг л даа. Виктор Бут 9 сарын 11-ний аллагтай ямар холбоотой вэ? Виктор Бутийн хувийн архиваас авсан бичлэгүүд. Тэр эрх чөлөөтэй байхдаа хамгийн сүүлчийн хундагаа юуны төлөө өргөсөн бэ? Маш сайн эв нэгдэлтэй цэргийн бүлэгтэй болохын төлөө. Вячеслав Янковыг баримтчилсан тухай бодит баримтууд. Энэ бүгдийг хянаж байх хүмүүсийн хувьд маш сайн алхам болсон. Это был хороший ход. Япончиг дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан нь. Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олон хүн байгаа. Шабтай Калмановичтай ярья. Ноёд бүх зүйл маш сайн явагдаж байна. Баяр хүргэе. Хэн ямар учраас Шабтай Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд Оросын гэмт хэрэгтнүүд сурагчдад юу зааж байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хаашаа нь хутгалах ёстой вэ гэдэл. Оросын мафиас хэн зугтаж чадсан бэ? Машины банк үргэлж түлшээр дүүрэн байх ёстой. Бензин дуусаагүй ч гэсэн үе үе заавал дүүргэж байх хэрэгтэй л дээ. Оросын мафи өчигдөр юу хийдэг байсан бэ? Зарим хүнийг авсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Маргааш тэд юу хийх бол? Түүх ороомог хэлбэртэй байдаг л дээ. Зөвлөлт Холбоот Улсад тэр үед ч одоогийн Оросод ч хууль бусаар улаан бүс буюу шоронгийн захиргаа мэдээлэгч нарын тусламжтайгаар харгис шийтгэл оногдуулах замаар эмх забраатай байлгадаг бүс ба хар бүс гэж хуваагддаг байсан байна. Хар бүсэд эмх журмыг хуульчлагдсан хулгайч нар тогтоодог. Энэ тухай цөөн хүмүүс мэднэ. Гэвч өнгөрсөн зууны 30-аад оны үед нэр төртэй хулгайч нарт зэвсэг хүртэл өгдөг байсан байна. Гэмт хэрэгтнүүдийн дотроос сонгож авдаг. Мэдээж хэрэг тэдгээрийн дотор боловсролтой, цалтай, хөдөлгөөнтэй хүмүүс багтана л да. Тэднийг ашиглаж хоригдлуудын нөгөө хэсгийг дарамталдаг байсан. Тэр чгүй хэл тэднийг гар буугаар зэвсгэлдэг болсон. Би энэ дээрээгүй бол ойролцоогоор 40 мянга орчим тийм хүн байсан байх аа. Хориглоод үй олноор зугтаж эхлэх үед энэ бүхнийг зогсоосон. Гэвч тэр хүмүүс өөрсдийнхөө үүргийг гүйцэтгэсэн. Александр Гуров Оросын мафийн тухай бүгдийг мэднэ. Тэр Оросын бүлэглэлүүдийн талаар хэдэн зуун нийтлэл ном ч бичсэн. Энэ номыг бичсэний төлөө мафи түүнд өөхөх ял оноожээ. Гэвч дотоод явдлын яамны генерал Оросын гэмт ертөнцийн зөвхөн сул талыг биш, мөн давуу талыг судалсан юм аа. Тийм учраас одоо болтол тэр амьд байгаа юм. Өмнө нь би гэмт хэрэгтнүүдийг суулгадаг байсан. Одоо цэцэрлэгт мод тарьж байна шүү дээ. Александр Гуровын хэлж байгаагаар дээр дурдагдсан хяналтын арга нь эцэстэн хоригдлууд олноороо зугтсан учраас амжилт олоогүй бус. Харин гэмт хэргийн ертөнцөд шинэ хууль дүрэм тогтоосон учраас амжилт олоогүй байна. Дархан эрхтэй хулгайч нар хэтэрхий тансаглаж эхэлсэн бөгөөд өмнө нь ийм байгаагүй юм. Тэд өөрсдийгөө тойруулан маш хатуу чанд харилцааны дэг журам тогтоожээ. Одоо бид анх удаагаа Оросын мафи ямар тогтолцоотой байдгийг анх удаа харуулна. Схем зургаар пирамидаар дүрслэх боломжтой. Суурьнд нь энгийн гэмт хэрэгтнүүд байдаг. Тэд үр дагаварт санаа зоволгүйгээр дурын тушаалыг биелүүлдэг. Сергей тийм хүмүүсийн нэг байсан юм. Тэр өөрийнхөө царайг харуулахгүй, овгийг нэрлэхгүй байхыг хүссэн. Түүний ярьж өгсөн зүйлийн төлөө мафийнхан өөрт нь үхэх ял ноогдуулж магадгүй юм аа. Мөн эрх чөлөөтэй байгаа гэр бүлийнхнийг ч тэд алж магадгүй. Та нар энд ирээд буцаад яваад өгнө. Харин бид энд удаан сууна. Тийм учраас тодруулах хэрэггүй. Та ойлгож байгаа үйл гэд. Ну, сами понимаете. Саранскийн гэмт бүлэглэлүүдийн нэг нь түүнийг гудамжинд байхад нь элсүүлэн авчээ. Тэр удахгүй кинонд гардаг шиг амьдарна гэж итгэсэн байна. Ийм машин зөвхөн надад бас Майкл Джексонд л бий. Когда вышел фильм «Бригада», Бригад кинон дээр гарч ирсэн тэр үед машинтай болохыг мөрөөддөг байсан. Тийм учраас 90-ад оны үед би бүлэгт орчихсон. Так получилось. Сергей өөрийгөө гар хөл болгож байсан дээд албан тушаалтай дээрэмчдийн зэвсэг болдог гэж ярьсан. Бүлэглэлийн толгойлогч гэж байсан. Би тэрний нэрийг хэлэхгүй. Тэр толгойлогч өөрийн гэсэн хүмүүстэй 5 10 хүн байсан байх аа. Тэр хүмүүс нь доороо бас хүмүүстэй. Тэд нар нь гэмт үйлдлийн асуудлуудыг шууд шийднэ. Бүлэглэл нэг бүрт ойролцоогоор 1000 орчим хүн байдаг. Группировки, наверное, было, ну, по 1000 человек. Шинэхэн гишүүдийг гэмт ертөнцийн дайнд оруулахаас өмнө тэднийг тусгай зусланд бэлтгэдэг байжээ. Үүнд итгэхэд бэр хэдий ч том хотуудын ойролцоох ойд хуучин тусгаагийн туршлагатай зааварлагчид жирийн сурагчдыг мэргэжлийн алуурчид болгохоор бэлтгэж байлаа. Биеийн бэлтгэл, гардан тулаан, хутгатай тулалдах, галт зэвсэг гэх мэт зүйлээр бэлтгэж байсан байна. Как сейчас пионерский Пионерын зуслан шиг тэднийг ч гэсэн байгальд гаргаж майхан барьдаг. Тэд ойд амьдарч гар бууг яаж задлах, яаж зөв цэвэрлэх зэрэгт суралцана. Буудаж сургана. Бай өлгөж байгаад буудна. Төрөл бүрийн зэвсэг эзэмшиж сургадаг байсан. Мөн яаж хутга зөв шидэх, яаж хүнийг хурдан алах вэ? Хурдан алахын тулд хаашаа нь буудах ёстой, зүгээр айлгахын тулд хаашаа буудах ёстойг нэг бүрчлэн сургадаг байсан. 90-ад оны дунд үед Игорь Панкратов зохион байгуулалттай тэмцэх гэмт хэрэгтэй тэмцэх хэлтэсийн хамгийн залуухан дарга болжээ. Энэ бол туршилт байлаа. Нижний Новгород хотын төлөөлөгч байсан түүнд давж дийлшгүй даалгавар оногдуулсан мэт байлаа. Түүнд Саранск болон түүний ойр орчмыг цусаар будаж байсан гэмт бүлэглүүдийг устгах гэсэн үүрэг өгчээ. Эх орон тушаасан бол биелүүлэх хэрэгтэй. Игорь Панкратовын хэлж байгаагаар хотод бараг өдөр болгон буун дуу гарч дэлбэрэлтүүд болдог байсан байна. Бут болгон мод бүрт аюул нуугдаж байсан. Их хэцүү байсан. Суманд оногдож үхэж байгаа нь зөвхөн залуучууд байлаа. Хуучны гэмт хэрэгтнүүдийн хувьд залуучууд энгийн гарз байсан юм аа. Хөгшчүүл гэж бараг байдаггүй. Ихэвчлэн 15, 16 тай эсвэл 20 тай залуучууд байна. Ийм л насны залуус ихэвчлэн байдаг байсан. Энгийн байлдагчдыг бригадирууд удирдана. Гэмт бүлэглэлийн бүтцэд тэд дунд хэсэгт байрладаг юм. Бригадируудаас системийн тогтвортой айдас тэр чигээр нь шалтгаалдаг. Тэд халаасны хулгайч, луйварчид эсвэл алуурчдын үйл ажиллагааг хянаж, тэднийг хатуу хяналтын дор барьж, энх тунх амьдрал эсвэл дээшээ дэвших тухай бодлыг дарж байдаг байна. Гэмт бүлэглэлээс одоо гүйцээ, дахин ингэхгүй гэж хэлээд хүслээр нь гарах боломжгүй юм аа. Тэд нараас баталгаа авдаг байсан. Өөрөөр хэлбэл тухайн хүн гэмт бүлэглэлд элсэн орж байгаа тухай бичиг үлдэж, овог нэрээ бичээд тодорхой үүрэг даалгавруудыг биелүүлж байхаа андгаалж байна. Хэрвээ би өөрийнхөө хэлсэн үгнээс буцах юм бол намайг яаж ч шийтгэж болно гэсэн тодорхой бичиг авна л гэсэн үг. Сергей цагдаагийн газарт өөрөө иржээ. Гэм буруугаа сайн дураараа хүлээсэн байна. Тэр бригад киноны баатар болох мөрөөдөл нь биелэхгүй гэдгийг ойлгосон байна. Дайн бол юу ч биш хамгийн гол нь шилжилт хөдөлгөөн хийх чадвар. Кинон дээр л тэгж гардаг. Амьдрал дээр бүх зүйл өөр байдаг юм. Кинон дээр өөр, амьдрал дээр машинчгүй мөнгөчгүй үлдс. Тийм зүйл болдоггүй юм уу? Заримдаа баян толгойлогч цалин өгч болно. Заримдаа бүлэглэлийн дунд чадны мөнгөгүй толгойлогч өөрийн гар хөл бологсдон өөрсөддөө мөнгө олоо гэж хэлдэг. Түүнд тэдний дээрэм хийх хулгай хийх нь огтхон ч хамаагүй. Хамгийн гол нь тэдний ард талд тодорхой хүчин зогсож байгааг мэдрүүлэх нь чухал юм. Гэмт бүлэглэл эсвэл мафи хамгаалж байгааг сайн ойлгуулж өгдөг л дөө. Определенная стена в виде там какой-либо группировки или мафии. Энэ бол өнгөцсөн харахад жирийн нэг хурим, лонхтой дарс хөгжилтэй бүжиг. Гэхдээ зочид маш дайсагнасан хандлагатай байна. Камераа хураа бичлэг хийж болохгүй. Энэ бол дотоод явдлын яамны хаалттай архивын бичлэг. Сүйт залуу сэргээн гишүүн байсан бүлэглэлийн толгойлогч. Найр тансаг болж байна. Өгч байгаа бэлгнүүд ч үнэтэй эд зүйлс байна. Толгойлогч нар нь гадаад руу явж 50 мянган еврогоор өөртөө хиймэл шүд хийлгэх боломжтой байдаг байсан. Тэд 2000 еврогоор нэг лонх дарс авах чадaltaй. Тансаг амарна. Харин жирийн гишүүдийн эхнэрүүд хүүхэддээ өмсүүлэх хувцасгүй байдаг байсан юм. Тийм л их ялгаатай байгаа юм даа. Гэхдээ ийм толгойлогч гэсэн гинжин хэлхээний нэг хэсэг. Хэрвээ тэдний гаргаж байгаа шийдвэр нь гэмт хэргийн ертөнцийн дүрмтэй зөрчилдөж байвал энэ тохиолдолд хуульчлагдсан хулгайч нар оролцдог байна. Тэр бол улс доторх улс байсан. Өөрөөр хэлбэл яг л улс орны адил зарчмаар байгуулагддаг. Удирдагч гэж байна. Тэгээд арай дуугуур шатны удирдагчид байна. Яг л цэрэгт байдаг шиг залуучууд гэж байна л даа. Тэгээд улс орны ямар ч нэгжид байдаг шиг зохион байгуулалттай байдаг байсан байгаа юм. Хуульчлагдсан хулгайч гэдэг нь тодорхой хэмжээний эрх дархтай болно гэсэн үг. Ямар ч зөрчил байсан гэсэн хуульчлагдсан хулгайч дээгүүр байр суурьтай байдаг. Бүлэглэлүүд хоорондоо сөргөлдөж байх үед хуульчлагдсан хулгайч нөхцөл байдлыг зохицуулах үүрэгтэй. Хэний буруу, хэний зөв болохыг тайлбарлаж өгнө. Энэ нөхцөл байдалд хэн алдаа гаргасан, хэн дүрэм журмаа сахисан зэргийг тодорхойлдог байсан. По понятиям и так далее, и так далее. Гэмт хэргийн ертөнцийн дээдсүүд хоорондоо ярилцахын тулд уулзалтууд зохион байгуулдаг байсан байна. Энэ бол дээд хэмжээний уулзалтууд байсан. Встречи на высшем уровне. 1947 онд Казан хотод зохион байгуулагдсан нэг уулзалтын үеэр ойролцоогоор 400 гаруй хүн цугларсан. Тэнд шинэ хөтөлбөр батлах шийдвэр гаргаж байсан юм. Оросын мафид гэмт хэрэгт буруутгагдсан хүн хичнээн өндөр албан тушаал эзэлж байна. Төдий чинээ түүний гэм бурууг нь нотлоход хэцүү байдаг байна. Дотоод явдлын яамны генерал Александр Гуров бидэнд та гэмт бүлэглэлүүдтэй тэмцэж байсан туршлагуудаас хуваалцаж байна. Хуульчлагдсан хулгайч нарыг шийтгэх аргаа олохоо больсон төлөөлөгчид заримдаа шүүх тогтоолгүйгээр алах ялыг гүйцэтгэдэг байжээ. Смертный приговор. Эрх чөлөөтэй нийгэмд төлөөлөгчид хэрэг хуучирсан тэднийг яах ёстойгоо мэддэг байсан. Төлөөлөгч бүрт бүртгэгдээгүй гар буу байдаг байсан юм. Жишээ нь Москвад гэхэд хэд хэдэн тийм тохиолдол гарсан. Духанд нь сум зоогоод гар бууг Москва мөрөн лүү хаяад гүйцэн. Хуульчлагдсан хулгай ч байхгүй. Нөхцөл байдлыг хэтэрхий хүндрүүлдэг байсан хүнийг тэгж цааш нь харуулдаг. Би ийм үйлдлийг зөвтгөж чадахгүй. Гэхдээ одоо яая гэхэв. Ийм тохиолдлууд байсан. Амьдрал бол үнэхээр хатуу штэ. Харин Вячеслав Янковд эсрэгээр хэтэрхий олон зүйлийг зөвшөөрдөг байсан юм. Колонид очиод тэр хоригдлуудын дунд үймээн самууныг намжих ёстой байлаа. Гэвч тэр нь улаан дэглэмтэй шорон байлаа. Тийм учраас тэнд хулгайчийн хууль журмыг баримталдаггүй байсан учраас Япончиг дахин шинээр нэр хүндээ олж авах хэрэгтэй болсон юм а. Вячеслав Иванков цорын ганц ярилцлагынхаа үеэр энэ тухай ингэж ярьсан юм. Энэ ховор бичлэгийг хожим Америкийн шоронд хийсэн юм а. Позже в американской тюрьме. Би хэзээ ч хэнээс ч айж байгаагүй. Би үргэлж амьдралтай хөл нийлүүлэн алхдаг. Энэ дэлхий дээр би нүд рүү нягцалж харж чаддаггүй тийм нэг ч хүн байхгүй хаа. Би бүх хүний нүд рүү эгцэлж харж чадна шүү. Эц төгсгөлгүй зодоонд оролцож байсан Иванков бусад хоригдлуудын хүндэтгэлийг олж авсан бөгөөд колонид эмх журам тогтоох өөрийнхөө үүргийг гүйцэтгэжээ. Одоо түүний өмнө өөр үүрэг даалгавар тавигдах болно. Цели и задачи. Вячеслав Иванковыг баривчилсан дуалайнуудаас. Тэр үед нөхцөл байдлыг хянаж байсан хүмүүсийн хувьд сайхан алхам болно. Хороший ход. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан юм бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросууд тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Коломаневичтэй ярилцъя. Ноёд бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрх чөлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундага өргөсөн бэ? Эв нэгдэлтэй сайн зэрэгцсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шабтая Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зугаалах вэ? Хаана нь хутгалж унагах вэ гэдэл. Хэн Оросын мафиас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнэт ямар нэгэн машин дэргэдчин ирсэн бол эхний шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээнэ дээ. Либо прибавляешь скорость, либо уходишь от него. Оросын мафи өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэг нь авсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн маргааш тэд юу хийх бол оо? Түүх ороомог хэлбэртэй байдаг л даа. Вячеслав Иванковыг баривчилсан дуалайнуудаас. Тэр үед нөхцөл байдлыг хянаж байсан хүмүүсийн хувьд их сайхан алхам болсон байх аа. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросууд тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Коломаневичтай ярья. Ноёд бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрх чөлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундага өргөсөн бэ? Эв нэгдэлтэй сайн зэрэгцсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шабтая Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зугаалах вэ? Хаана нь хутгалж унагах вэ гэдэл. Хэн Оросын мафиас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнэтхэн ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний шинж тэмдэгэ гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээнэ дээ. Оросын мафи өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэг нь авсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн маргааш юу хийх бол оо? Түүх ороомог хэлбэртэй байдаг л даа. 1991 оны 9 сарын 6-ны өдөр Чеченд зэвсгийн хүчээр төрийн иргэд хийжээ. Төрийн эрх мэдлийг Жохар Дудаев гартаа авлаа. Бүгд найрамдах улсад гэмт түлэглэлийн шинжтэй эдийн засаг хөгжлөө. Грозны хотын нисэх буудал томоохон хууль бус транзит тээвэрлэлтийн төв боллоо. Хар тамхи зэвсэг тээвэрлж байлаа. Шүдээ хүртэл зэвсэглэсэн Чечений дээрэмчид Оросын нутаг дээр өөрсдийн нөлөөний төлөө тэмцлийг өрнүүлж эхэллээ. Тэд хуурамч рубль доллар худалдан авч хүмүүсийг барьцаалж байлаа. Энэ бол бидний мэдэж байгаа нэг хэсэг. Гэвч үүний цаана асар их зүйл байгаа. Ил байгаа хэсэг энэ. Шинжээчдийн үзэж байгаагаар Чеченд болсон төрийн эргэлтийг барууны орнуудын тусгай албад санхүүжүүлжээ. Тэднийг дэмжсэн хүмүүс Оросын бүрэн бүтэн байдлыг хамгийн эмзэг газрыг нь олж чадсан байна. Тэд Орос орон сул дорой болсон гэдгийг мэдэж байсан юм. Тэгэхдээ тэд дэлхийн хамгийн хүчирхэг гэм түлэглэл Оросын мафитай нүүр тулна гэдгээ мэдээгүй байсан юм аа. Дудаев тэдийг төлсөн байна. Тэрний бидний төлөө хийх ажлын дэргэд энэ юу жишээ? Тэрний дайчдын тусламжтайгаар бид Оросын нефтийг гартаа оруулах болно. Дэлхий дахин тэр чигээр чеченчүүдийг хохирсон ард түмэн харин Оросууд тэднийг дарлаж байна гэж боддоггүй шүү дээ. Бидэн зөвхөн Оросын мафи саад болж чадна. Энэ бол тэдний толгойлогчдын хувийн хэргүүд. Энэ байна. Энэ юм бэ? Тэр бол мафийн загалмайлсан эцэг. Гэхдээ торны цаана сууж байгаа. Харин энэ хэн юм? Энэ хэн бэ? Отарик Ватаршвили. Манай мэргэжилтнүүд тэрнийг устгахаар ажиллаж байгаа. Энэ бол түймрийн үеэр азаар бүтэн үлдсэн Зодиак нэвтрүүлгийн бичлэг. Шоуны бүх оролцогчид хумгийн ордонд төрсэн хүмүүс юм. Танхим Дмитрий Маликов, Сергей Кириллов, Дмитрий Харатьян, Олег Янковский, бас Иосиф Кобзон нар байна. Гэвч хөтлөгч хэний дэргэд эдгээр одод хэн ч биш болохыг мэдэх юм аа. Отарик Ватаршвили. Манай найзууд таны тухай сайн мэднэ, ноён Отарик. Энэ халзарч байгаа Кавказ эрийн төлөө танхимд байгаа алдартай жүжигчид бас дуучид алга нэжигнүүлэн дашихад тэр талархал илэрхийлнэ. Тэд бол маш даруй хүмүүс. Тэдний даруй зан нэр алдартай нь энэ зэрэгцэхгүй. Энэ хүмүүс бол агуу хүмүүс. Би хэдэн арван жилийн туршид тэдэнтэй хамт аз жаргалтай амьдардаг. Агуу Еригийн Шота Руставелийн оронд хэлсэнчлэн найз нөхөдгүй хүн өөрөө өөртөө дайсан болдог оо гэж. Олонний өмнө Вантрашвили чадварлагаар урлагийг тэтгэгч улс төрчийн дүр тоглоно. Гэвч энэ студид байгаа хүмүүс Патриаркийн жинхэнэ үнэнийг мэддэг бололтой. Тэр бол хүчирхэг гэм түлэглэлийн толгойлогч хүн. Анх гараагаа жирийн рэкетээс эхэлж байсан бол одоо нефть худалдаалдаг болжээ. Залуу байхдаа тэр эмч болохыг хүсэж байжээ. Гэвч дөнгөж дөрөв дэх удаагаас анагаахад орж чадсан байна. Тэр өөр ховлон тавилантай байхаар төрсөн юм. 66 онд Батрашвилийг хүчингийн хэргээр торны цаана суулгасан байна. Тэр 4 жилийн дараа шоронгоос удаашралтай шизофрени гэсэн оночтойгоор суллагджээ. Тэр цагаас хойш түүний дотор хоёр огт өөр хүн амьдарч эхэлсэн юм. Нэр хүндтэй хөлөг баатар болон зарчимгүй дээрэмчин хоёр. Квантрашвили бол нэлээн сонирхол татахуйц хүн л дээ. Гэхдээ хэрвээ тэрнийг өнөөгийн хэмжээрээр авч үзэх юм бол тэр чөтгөр ч биш. Тэр үед бидний төсөөлж байсан шиг тийм мундаг ч хүн бас биш л дээ. Тэгэхдээ энэ бүхэн тэрний давуу талуудыг тэрнийг алдаршуулсан хэлэлцээр хийх ур чадварыг яагаад ч үгүйсгэж чадахгүй. Эдгээр чадваруудаас нь болж хүмүүс тэрнийг их хүндэлдэг байсан. 80-ад оны эхэн үед Атарик хүүхдүүдийг Динамо нийгэмлэг чөлөөт бохир хичээллүүлдэг байсан бөгөөд Брянскийн дэргэдэх чэнжүүдийг хамгаалдаг байжээ. Алдарт дээрэмчин Монголын танилын хувьд тэрээр Вячеслав Иванковтой танилцжээ. Удалгүй тэд хамгийн сайн найзууд болсон юм аа. Они становятся лучшими друзьями. Квантрашвили Александра Свой казиног Ленинградская интурист университетская зочид буудлуудыг хянаж байжээ. Атарикийн зарчим бол мөнгө цагаан нүд дулаан. Тэр үнэт эдлийн зах зээл дээр ноёрхлоо тогтоосон бөгөөд Москва хотын төлбөртэй хувийн бие засах газруудын эзэмшигчээр ажиллаж байсан юм аа. Тэрний хийж байсан бизнес тийм ч цэвэр байгаагүй. Энэ тодорхой зүйл. Гэвч тэр үед хэн ямар ч өөгүй байсан гэдэл. Тэр үеийн дээрэмчид дундаас Атарикийг зөвхөн Италийн Коза Нострагийн адил гадаад төрх бус мөн 90-ад оны үеийн ёс суртахуун ялгаруулж байсан юм аа. Тэрээр албан ёсны эрх мэдэлтнүүдтэй ойх ойр байж чаджээ. Атарик харгис рэкет, хууль бус үйлдлүүд, аллагуудаар ашиг олж байхаар хууль сахиулах байгууллагуудтай нөхөрлөж, тэр ч бүү хэл туслах ёстойг ойлгосон байна. Тэр хууль сахиулагчдад зориулан Элд бамбай нэртэй сан байгуулжээ. Атарик Квантрашвилийн дүү хөзрийн луйварчин Эмирадзыг Москва хотын сэргийлэхийн өндөр албан тушаалтан хамгаалдаг байсныг бүгд мэднэ. Харин Атарик өөрөө Лубянка дээр олонтоо үзэгддэг байж. Гудамжны гэмт хэрэгтнүүдээс ялгаатай байсан. Жишээ нь гудамжны дээрэмчин хүн дээр очиод цүнхийг булааж түрийвчийн дээрэмтэд зугтана. Зохион байгуулалттай гэмт хэрэг гэдэг бол арай өөр зүйл. Тэнд өөрийн гэсэн бүтэц, зохион байгуулалт бий. Үүнээс гадна заавал авлигын хэрэгтэй холбоотой байдаг. Үүнд төрөл бүрийн төрийн албан хаагчид, хууль сахиулах байгууллагын ажилтнууд тэр ажиллагаануудад заавал оролцсон байх учиртай байдаг юм л да. Атаригт тулгайч нэр хүнд хэрэггүй байсан. Квантрашвили өөрийн найз Япончикийн шишин дээрээс үүнийг маш сайн ойлгожээ. Тэр өөрийн мэдэлгүй хүчний байгууллагуудын утсан хүүхэлдэй болж хувирсан юм. Атарик нийгмийн зүтгэлтэн, бизнесмен маягаар хуульчлагдахыг хүсэж байлаа. Тэр өөрийгөө улс төрч болно гэж мөрөөдөж байсан юм. Сайн үйлс тарьж, сайн үйлс хурааж авна. Дараа нь дахин тэрнийг тарина. Ийм маягаар сайн үйлсийг дэлгэрүүлэх болно. Сайн үйлс гэдэг бол өнөөдрийг хүртэл манай эх оронд дутагдаж байгаа зүйл. Эх орон маань муу үйлсэд идэгдэж гүйцлээ. Тэгээ сайн үйлсээр тэрнийг дарах ёстой л доо. Сайн үйлсээр дарах ёстой. Спортын сургуулиуд хаагдаж байгаа үеэр зөвлөлтийн бахархал болсон боксчид, дорнын тулааны урлагийн мастерууд, бөхчүүд ба биатлончид өөрсдийнхөө авьяасыг зөвхөн гэмт бүлэглэлүүдэд гаргах боломжтой болжээ. Атарик удахгүй өөртөө өөрийн гэсэн арми хэрэгтэй болохыг мэдэрч байлаа. Тэр боловсролгүй мэргэжилгүй тамирчдыг эрүүл улс орон нэрийн дор нэгтгэхээр шийджээ. Тэд Атарикт төрсөн аавдаа мэт итгэсэн байна. Загалмайлсан эцэг нь байж болох юм. Би манай улс оронд эрүүл хүчтэй хүүхдүүд хэрэгтэй. Тэд хар тамхинд донтсон гэр оронгүй хүүхдүүдээс хамаагүй дээр. Энэ бол ямар ч эргэлзээгүй хийгдэж байгаа ёстой тийм сонголт л доо. Биднийг зөвхөн энэ хүч л хөдөлгөж байна. Эрүүл хүүхдүүд бидний дотор ч мөн өөрсдийн хүүхдүүдээ эрүүл өсгөхийг хүмүүс болгон л хүсэж байгаа л байх. Тийм болохоор энэ бол тэрнтэй л адилхан зүйл л дээ. Должны быть и у нас, и наши дети, и дети тех, кто хочет, чтобы их дети были здоровы. Вячеслав Иванковыг баривчилсан нууц түүхээс. Тэр үед энэ бүгдийг хянаж байсан хүмүүсийн хувьд энэ их сайхан алхам болсон л доо. Япончик яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Коломаневичтай ярилцъя. Ноёд бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрх чөлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундага өргөсөн бэ? Эв нэгдэлтэй сайн цэрэгдсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шабтай Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын оёд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хаана нь худгалдаж унагах вэ гэдэлээ. Хэн Оросын мафиас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнэт ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээнэ дээ. Оросын мафи өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэгний авсан тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Бас маргааш юу хийх бол оо? Түүх ороомог хэлбэртэй байдаг л дээ. Тамирчдын нийгмийн хамгааллын нийгэмлэгийн ерөнхийлөгчийн хувьд Атарик Квантрашвили Орос орн руу архи тамхи оруулж ирэх асар их хөнгөлөлт эдлэх болжээ. Эдгээр баримт бичгүүд дээр анхаараарай. Борис Ельцин өөрөө гарын үсэг зурсан байдаг юм. Атарик 21-р зууны нэртэй компани байгуулсан бөгөөд ой мод, өнгөт металл, нефть гадаад руу гаргаж эхэлжээ. Квантрашвилийн бүлэглэл энэ бизнесээс асар их ашиг олжээ. Гэвч яагаад ерөнхийлөгч ийм эргэлзээтэй намтартай хүнд хөнгөлөлт олгосон юм бол оо? Үнэхээр итгэмээргүй боловч Атарикийг Чечений дээрэмчидтэй тэмцэхэд тус болно гэж бодож байсан ажээ. Чечен төрийн эргэлт гарсны дараагаар Атарик Квантрашвили өөрийнхөө ашигын нэлээд хэсгийг алдсан байна. Түүний Каспийн тэнгисээс нефть олборлож боловсруулдаг компаниудыг зэвсэглэсэн дээрэмчид булан авчээ. Атарик болон түүний цаана байсан Оросын мафи, Оросын төр засаг нэг зорилготой байлаа. Тэд бүгд Наримтгай улсыг эргүүлэн хяналтандаа авч дэлхийн захирагчдад өөрсдийнхөө төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд саад болох ёстой байлаа. Гэвч Квантрашвили ганцаараа энэ бүгдийг хийж чадахгүй нь ойлгомжтой байлаа. Түүний нэр хүнд Оросын бүх гэмт бүлэглэлүүдийг нэгтгэх гээд хүрэлцэхгүй байсан юм. Харин тэд Иванковын араас дагах байлаа. Энэ бол бодит баримт юм. Жохар Дудаев Чечен төрийн эргэлт хийснээс хойш 193 өдрийн дараа Япончикийг шоронгоос суллахыг Оросын холбооны улсын төрийн дээд шүүхийн орлогч дарга Святослав Меркушев шаарджээ. Колонид байхдаа Иванков далан анхааруулга авч нийтдээ хагас жилийн сахилгад өнгөрүүлсэн боловч түүнийг сахилга баттай байсан учраас гэсэн үндэслэлээр суллажээ. Иванков дээд шүүхийн орлогч дарга өөрийн гэм буруугүй гэдэгт итгэжээ хэмээн бодсон байна. Бусад хүмүүс Иванковыг хулгайч нарын дундын сангийн мөнгөөр эрх чөлөө худалдаж авсан гэж боддог. Гэвч цөөн тооны хүмүүс үнэнийг мэдэж байсан юм аа. Яагаад бидний зэвсэг мөнгө өгсөн Чечений босгочид яагаад одоо болтол Кремлийг нураахгүй байна вэ? Они все еще не громят Кремль? КГБ-гийн сүүлчийн арга хэрэглэж байна. Тэд өөрсдийнхөө уяатан ногтыг Вантаршвили Япончикийг суллаж тавьсан. Та Иванковыг шоронд байгаа гэж хэлсэн биз дээ. Тэр дахин олон жил суух ёстой гэж байсан. Тэр нэг Чечений мафитай тэмцэлдүүлэхээр сулласан. Тэр энийг маш сайн хийсэн. У него получилось. Оросын төв хэсэг тэр чигээрээ гэмт хүлэглүүдийн тулаанд татагдан орлоо. Гэгээн цагаан өдөр хөнөөжээ. Байлдаантай кино дээрх шиг буудсан байна. Гэвч Оросын МАП-ыг дутуу үнэлсэн байна. Томоохон хэмжээний дайнд Оросын МАП бэлтгэлтэй байжээ. Бүхэл бүтэн мэргэжлийн алуурчдын арми. Энэ тухай тэр үеийн Оросын тусгай албад ч мэддэггүй байсан. Гадаадынхан тэр тусмаа мэдээгүй юм аа. Спецслужбы. Что уж говорить о заграничных. Хариуцлагаас мултрах, солиотой болж жүжиглэх, галзуугийн эмнэлэгт хэвтэх гэх мэт аргуудтай. Нижегородскийн нэг бүлэглэлд цэргүүдээ шүхэртээ үсэрч сургадаг байсан. Десантынхантай хамт бэлтгэл хийдэг байсан юм даа. Их чанга дэглэмтэй байсан юм. Гадаадын тагнуулчид Оросын МАП-д байсан зэрэг зэвсгийн талаар ч дутуу ойлголттой байсан байна. Полагала русская мафия. Гранат шидэгч, Калашниковын автоматууд, дуу намсгагчтай ПМ, мөн ТТ гар буунууд, асар олон тооны тайрсан ангийн буунууд гээд л мин хүртэл байсан. Бүлэглэл болгонд өөрийн гэсэн зэвсгээ нуудаг газрууд бий. Байшингийн подвалд ч юм уу, эсвэл ой модон дотор гээд л. Оросын МАП армийн цэргүүдээс илүү сайн зэвсгэлсэн байсан. Өөрсдийнхөө үнэтэй гадаадын машинуудыг тэд жинхэнэ хуйхт болгож байлаа. Славян болон Чечений гэмт бүлэглүүдийн хоорондын дайн хэдэн мянган хүний амийг авч оджээ. Гэхдээ Оросын МАП-ын зүгээс хамгийн анхны том хохирол нь Атарак Вантаршвилийн дүү Амири болжээ. Амираныг алагдсаны дараагаар Вантаршвили Оросын гэмт бүлэглэлийн элитүүд хүртэл Оросд байх нь аюултай болсныг ойлгожээ. Энэ баримтыг анх удаа зурагтаар үзүүлж байна. Энэ гааль мэдүүлгийг 92 оны 100 Нээсэл хотын Шереметьево нисэх онгоцны буудалд Вячеслав Иванков өөрийн гараар бөглөжээ. Тэр анх удаа Оросоос гарч явж байсан бөгөөд энэ баримтанд бичсэнээр харамсаагүй байна. Амиран Вантаршвилийг хөнөөсний дараагаар Оросын гэмт хэргийн ертөнцийн элитүүд хүртэл Оросод үлдэх нь аюултай болсныг бүгд ойлгожээ. Энэ баримтыг анх удаа зурагтаар үзүүлж байна. Энэ гааль мэдүүлгийг 92 оны 100 нийслэл хотын Шереметьево нисэх онгоцны буудалд Вячеслав Иванков өөрийн гараар бөглөжээ. Оросын МАП-ын загалмайлсан эцэг Оросоос гарч явахдаа 130 доллар алтан хүзүүний зүүлт ба бөгжтэй байжээ. Иванков Герман руу нисжээ. Гэвч тэрээр Европт ердөө ганцхан хоносон байна. Тэр Берлинээс Нью-Йорк руу нисжээ. Брайтон бич дээр очсон тэрээр гадаадаар нэг ч үг хэлж чадахгүй байсан боловч гэртээ байгаа юм шиг байсан байна. Иванков тэр үед өөрийнхөө амь насанд санаа зовсон учраас өрсөлдөгч бүлэглүүдийн өшөө авалтаас зугтсан гэж хүмүүс боджээ. Гэвч үүнд итгэхэд бэрх юм аа. Учир нь тэр бүх насаараа амь өрсөж тэмцэлдсэн хүн. Би сэтгэцийн эмнэлэгт байсан. Нэг үгээр тэр бол хатуу хяналттай тусгай эмнэлэг шорон байсан юм. Би тамлан зовоох бүх төрлийн эмчилгээг давж гарсан. Би үй олноор нь хорих төвд хоригдож үзсэн. Өөрөөр нэрлэх арга алга даа. Тийм л байсан юм чинь. Тийм юм бол Иванков яах гэж улс орныг орхиж явсан юм бэ? Тэр яаж хилийн дээс алхаж гарав аа? Шүүхийн ялын тогтоолтой хүнд хэн гурван улсын хилийг давахад туслав? Манай мөрдлөг эдгээр нууцын учрыг олох болно. Вячеслав Иванковыг баривчилсан нууц түүхээс. Тэр үед энэ бүгдийг хянаж байсан хүмүүсийн хувьд энэ их сайхан алхам болсон. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан юм бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олох хүн байгаа. Шабтай Калманевичтэй ярилцсан. Ноёд бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрх чөлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундгаа өргөсөн юм бэ? Хэв нэгдэлтэй сайн цэрэгжсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шабтая Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зөв алах вэ? Хаана нь хутгалах вэ гээд л. Хэн Оросын МАП-аас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнэт ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний шинж тэмдэгэ гэж ойлгох хэрэгтэй л дээ. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг л хичээнэ дээ. Оросын МАП өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэгний навсанд тэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн тэд маргааш юу хийх бол? Түүх хоромог хэлбэртэй байдаг л дээ. Энэ бол Атарак Вандришвилийн хамгийн сайн найз Иосиф Кобзон 20 жилийн туршид Америкийн Нэгдсэн Улс руу гарахыг хичээж байна. Тэр Америкийн Нэгдсэн Улсын элчин сайдын яамны хар дансанд бүртгэгдсэн юм. Түүнийг Оросын гэм түлэглэлийн толгойлогч нартай нөхөрлөдөг хэмээн буруутгадаг. Алдарт дуучин гэмт этгээдүүдтэй нөхөрлөдөггүй гэх боловч Вандришвилитэй нэг ширээний ард сууж байхыг бид харсан. Иосиф Давидович Кобзон манай нэр хүнд бөгөөд сүнс сүлд. Энэ бол өөр нэг бичлэг. Энд гарч байгаа идэвхтэн нэгэн бол Шабтай Калманович. Калмановичтай нөхөрлөсөн жүжигчдэд маш ашигтай болдог байсан байна. Энэ хүн хэн Оросд илүү алдартай болж хэн доошоо орохыг шийддэг байсан юм. Шабтай Калманович бараг Оросын бүх алдартнуудын концертүүдийг зохион байгуулдаг байсан байна. Тэр муу нэртэй болоод байсан Высоцкийг хүртэл Америк руу гаргаж чадсан юм. 90-ад оны үеэр Шабтай Калманович дэлхийн ододтой хамтрахаар шийдлээ. Тэр анх удаа Оросын холбооны улсад Лайза Минелли, Хосе Каррерас болон мэдээж хэрэг Майкл Джексон нарын амьд тоглолтыг зохион байгуулсан үе юм. Ийм том хэмжээний үйл явдлыг 80-ад оноос хойш Зөвлөлт Холбоот улсад зохион байгуулж байгаагүй юм. Энэ цэнгэл дэх хүрээлэнд Бамбарушта солихос хийж байсан юм. Калманович энэ концертыг зохион байгуулсан дараагаар түүний дээрээс мөнгөн бороо орно гэдгийг мэдэж байсан. Тийм учраас тоглолтын дундуур жинхэнэ бороо орох үеэр Майкл сарны явалтаар явахын оронд ингэх үеэр Калманович техникийн ажилчдад концертыг ямар ч үнээр хамаагүй аврахыг тушааж байсан байна. Спасать концерт любой ценой. Именно эти люди, которые Гартаа алчуур барьж короля поп-музыки, поп хааны хөл доор саат болсон эдгээр хүмүүс Калмановичид 4 сая доллар олоход нь тус болжээ. Энэ тухай олон хүн мэддэггүй боловч Майкл Джексоны Москвад хийсэн тоглолт болохоос хэдхэн сарын өмнө Шабтай Николай Калманович Израилийн шоронд хоригдож байжээ. Түүнийг Зөвлөлт Холбоот улсын тагнуул гэж буруутган 9 жилийн ялаар шийтгсэн юм. Оросын холбооны улсын дээд шүхэнх орлогч дарга Сибирийн колониос хугацаанаас өмнө Япончийг сахилга баттай байсан гэх үндэслэлээр суллахыг шаардсныг санаж байна уу? Калмановичийг суллахыг хүссэн албан бичгийг Тел Авив руу Горбачов Владимир Урусконоор илгээжээ. Энэ жирийн нэг тохиолдлын зүйл байгаагүй. Гадаадын шинжээчдийн хэлж байгаагаар тэр үед Шабтай Калманович шинэ нууц даалгавар авсан байжээ. Түүний даалгавар бол Иванковыг Америкийн нэгдсэн улс руу цагаачил гэж ятгахад оршиж байлаа. Тэр Япончигт тагнуулчин цуглуулгыг дамжуулан өгчээ. Үүнд хуурамч баримт бичгүүд байсан бөгөөд тэдгээрийн тусламжтайгаар Япончиг Нью-Йоркод хүрч чаджээ. Тэрнийг гадаад руу явсны дараагаар энэ үйл явдал Оросын холбооны улс ба Америкийн нэгдсэн улсын тусгай албадад ашигтай болох нь ойлгомжтой байсан. Тэр хилийн чанд руу зугтаж гарсан хүмүүсийг илчлэх ёстой том толь нь байсан. Тэгэхээр Япончгийн эргэн тойронд өвөрмөц соёл бий болох тохиромжтой байсан. Тусгай албад нэг хүнийг нэвтрүүлэхэд хангалттай байлаа. Тэнд нэгээс илүү олон хүн байсан нь ойлгомжтой. Тэднээр дамжуулан юу болж байгааг бүгдийг хянах боломжтой болчихсон. Тэгэхээр энэ бүхнийг хянаж байсан хүмүүсийн хувьд энэ бол үнэхээр их маш сайхан алхам болсон л доо. Энэ тусламжийн төлөө хууль сахиулах байгууллагууд Калмановичийн алт, бриллиант ба зэвсгийн хууль бус наймааг нүдэн аниад өнгөрүүлжээ. Хожим тэрээр Оросын шоу бизнесийг нийслэлийн захуудыг атгасан бөгөөд өөрийнхөө хамгийн дуртай хобби сагсан бөмбөгт илүү цаг зав гаргах боломжтой болжээ. Түүний санхүүгийн дэмжлэгтэйгээр эхлээд Литвийн Жалгирис Европын аварга болсон бөгөөд дараа нь Москвагийн Спартак дөрвөн удаа аварга болж байлаа. Мэргэжилтнүүд Япончгийн Америк руу гарсан нь КГБ-гийн тагнуулын төв газрын эсрэг хийсэн хамгийн зөв бөгөөд ашигтай алхам гэж үзсэн байна. Иванков шиг хүн хаана ч очсон гэсэн тэр бүгдийг шууд атгандан оруулдаг байсан юм. Дайсны ар талд ийм хүнтэй байх маш хэрэгтэй байлаа. Япончиг Америкт 2 жил болоход Оросын гэмт түлэглэл хэд дахин өссөн бөгөөд Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдалд занал хийлж эхэлжээ. Холбооны мөрдөх товчооны мэдээллээр 1995 онд Якузагийн гишүүдийн тоо 35 мянга. Человек. Коза Нострагийнх 43 мянга. Оросын маф, анхаараарай, 140 мянга болсон байжээ. Би энд хэнтэй ч харилцаж байгаагүй. Харилцааны хүрээ маш хумигдмал. Миний хамтран амьдарч байсан эмэгтэй, бидний хүү. Гэвч Иванков өөрийгөө буруутгаж баривчлах шалтаг өгөхгүй л байлаа. Хуулийн хүрээнд тэр цэвэрхэн байсан. Би өөрийнхөө ажлыг хийж байсан. Тэр нь би өөрийнхөө золиослолыг бичиж байсан гэсэн үг. Гэвч тэр масанчуудын нууц бизнес болох хар тамхины бизнесийг бараг гартан оруулаад байсан. Америкийн нэгдсэн улс Афганистанд 13 жилийн туршид удаан үргэлжилж байгаа дайныг хийсээр байгаа. Афганистанд дэлхийн нийт опиумын намуу цэцгийн 70% гаргадаг. Тусгай албад түүний алхам нэг бүрийг ажиглаж утсыг нь чагнаж байсан бөгөөд эх оронтойгоо ярьж байхдаа Иванков тусгай албадын айдсыг хүргэсэн нэгэн өгүүлбэр хэлжээ. Напугала американские спецслужбы. Хамуудаа, би энд та нарт зориулан талбар бэлдсэн гэжээ. Япончиг нэмэлт хүч ирэхийг хүлээж байжээ. Тэд арай хэтэрч байна. Япончиг бүр Нью-Йоркод айрам цуглуулж байна штэ. Тэр Манхэттенийг ч булан авч чадахаар боллоо. Бүх банкуд биржүүдийг ч булааж чадна. Виктор Бут бидний хамар дор зэвсэг наймаалж байна. Кулманович саяхан бидний бриллиантын наймааг булаасан бөгөөд дээрээс нь Майкл Джексоныг Москвад авч очиж тоглуулсан. Хэн оросуудыг зэрлэг, бүдүүлэг гэж итгэх юм бэ? Одоо тэднийг зүйл дуусгах цаг нь болсон. И мародеры, пора с ними кончать. 1994 оны 4-р сарын 5-ны өдөр 17 цаг 40 минутанд Москва хотын Краснопресненскийн хаалганы ойролцоо Дарак Квантришвилийг хөнөөжээ. Мэргэн буудагч 3 удаа буудсан бөгөөд сум гэмт хэргийн ертөнцийн толгойлогчийн чамархай хүзүү бас зүрх нь тусчээ. Ямар ч аврал байхгүй. 1995 оны 6 дугаар сарын 8-ны өдөр холбооны мөрдөх товчоо Вячеслав Иванковыг Оросын банкны эздээс 5 сая доллар нэхсэн хэргээр баривчлалаа. У банкиров из России. Кадры Япончийг баривчилж байгаа бичлэгийг дэлхийн бүх сувгуудаар цацаж байлаа. Телеканалы. Показания против Япончгийн эсрэг мэдүүлгүүдийг Александр Волков, Владимир Волошин нар өглөө. Тэд бол дампуурсан банк болох Чарагаас 8 сая долларын зээл авсан хүмүүс юм. Миллионов долларов. По договоренности Банкны эзэдтэй тогтолцсон ёсоор авсан зээлээ тэд нэхсэн даруйд нь эргүүлэн төлөх ёстой байжээ. Гэвч төлөх цаг нь болоход Волошин ба Волков нар алга болжээ. Исчезли. Би ямар ч Америк иргэдийг хулгайлах зорилгогүй байсан шүү дээ. Хэлэх ч үг алга. 41 онд би Перл Харборыг Япончуудтай хамтарч бөмбөгдөөгүй. Чара банкны эзэд Вячеслав Иванковыг энэ хэргийг зохицуулж өгөөч гэж хүсжээ. Түүнийг Волков ба Волошин нар ярьсан дараагаар нөгөө хүмүүс нь холбооны мөрдөх товчоонд ханджээ. Япончгийн хэлснээр түүний эсрэг хавтаст хэргийг хиймлээр зохиосон байж. Гэвч түүнийг шоронд орохоос хамгийн үнэтэй өмгөөлөгчид чадаагүй юм. Би хаана ч буруу алхам хийгээгүй. Тэр тусмаа ухраашгүй. Шүүх ажиллагааны үеэр Япончгийн байдлыг түүний хууль бус эхнэр болох Ирина Олла хүндрүүлсэн юм. Ирина Олла. Зөвлөлтийн алдарт дуучин Вилли Токаревын хуучин эхнэр Иванковын эсрэг бүх буруутгуулуудыг баталжээ. Тэр цагаас хойш түүний тухай сураг тасарсан байна. Эмэгтэй гэрчийг хамгаалах хөтөлбөрт хамрагдан овог нэр гадаад төрх оршин суух хаягаа өөрчилсөн байдаг. Энэ бүхэн Иванковыг 9 жил 6 сарын ялаар шийтгэхэд хангалттай хүрэлцжээ. Сонингуудад Оросын маф толгойлогчгүй болж Америкийн нэгдсэн улс аврагдлаа гэж шуугиж байлаа. Идэвхтэй эсвэл нэр хүндтэй холбоотой бүх зүйл шууд л зориудаар ч юм уу зохион байгуулалттай гэмт хэрэгтэй л холбогддог юм шүү дээ. Тийм биз дээ. Шууд л холбогдчихно. Иванков Америкийн шоронд ялаа бүтэн эдлээд гарсан бөгөөд 9 жил 6 сар суужээ. Гэвч ялаа эдэлж дуусгасан ч гэсэн түүнийг суллаагүй байна. Энэ жилүүдэд Орос оронд их зүйл өөрчлөгдсөн бөгөөд Япончгийн туслалцаа хэнд ч хэрэггүй болжээ. Түүний олон жилийн өмнөх нүглийг сөхөж гаргасан байна. Үүнд 13 жилийн өмнөх хүн амины хэргийг сөхжээ. 2004 оны 7 сарын 14 нийслэлийн нисэх буудал ер бусын онгоц газардлаа. Тусгай мөрдөгчдийн тусгай нислэгээр Москва хотод махлаг 64 настай эрийг авч иржээ. Тэр онгоцноос буугаад хуйгалсан машинд суулаа. Жолооч нь зогсохгүйгээр Матросская Тишина шорон руу явна. Иванковыг удаан бөгөөд үр дүнгүй шүүжээ. 13 жил өнгөрсөн дараагаар гэрч нараас хэн ч түүнийг алуурчин гэж нотолж чадаагүй юм. Одоо л нэг Японч эрх чөлөөтэй болжээ. Би эх орондоо эргэн ирлээ. Миний хувьд энэ маш том баяр. Агуу үйл явдал. Би та бүхнийг бүгдийг харж байна. Миний хувьд энэ ч гэсэн баяр. Яагаад гэвэл та нар миний орны иргэд. Та бүхэн Оросын ард түмний охид хөвгүүд шүү. Би ч гэсэн бас нэг хэсэг нь. Вячеслав Иванковыг баривчилсан нууц түүхээс. Тэр үед энэ бүгдийг хянаж байсан хүмүүсийн хувьд энэ их сайхан алхам болсон л доо. Япончиг яаж дэлхийн хамгийн хүчирхэг байгууллагын төлөвлөгөөг нураах шахсан юм бэ? Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олгох хүн би. Шабтай Калмановичтай ярилцъя. Ноёд оо бүх зүйл сайхан өрнөж байна. Та бүхэнд баяр хүргэе. Виктор Бут 9 сарын 11-ний аллагад ямар хамааралтай вэ? Эрх чөлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундаг өргөсөн юм бэ? Хэв нэгдэлтэй сайн цэрэгжсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шабтай Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын ойд гэмт хэрэгтнүүд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зугаалах вэ? Хаана нь хутгалах хэрэгтэй вэ гэдэл. Хэн Оросын мафиас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнэтхэн ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний шинж тэмдгээ гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг л хичээх болно доо. Оросын мафи өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэгний навсан дэгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн тэд маргааш юу хийх вэ? Түүх ороомог хэлбэртэй байдаг л даа. 93 онд Отари Квантришвилиг алсны дараагаар 95 онд Вячеслав Иванковыг торны цаана суулгасны дараагаар Виктор Бут Арабын Нэгдсэн Эмиратаас яаралтай явж Москвагийн ойролцоо нүүж иржээ. Гэвч Жорж Буш Бутын банкин дахь бүх данснуудыг хөлдөөхийг тушаасны дараагаар тэр хүнд байдалд орсон юм. Интерполын мөрдөгчид зэвсгийн бароныг Оросоос ашигтай наймаа хийх нэрийдлээр гаргаж чаджээ. Интерполын мөрдөгчид Виктор Буттай Колумбийн босгочдын дүрээр уулзсан байна. Тэд түүнээс хэд хэдэн байлдааны нислэг тэрэг худалдахыг хүсжээ. Хэлэлцээрийн явцад аудио бичлэг хийсэн нь ялыг батлах цорын ганц нотлох баримт болсон юм а. Стала главной и единственной уликой обвинения. Зэвсгийн наймаа, энэ зэвсэг нь пуужингийн цогцолбор, RPG, газар агаар ангиллын цогцолборууд байна. Хэлэлцээр Бангкокт болж байсан учраас Виктор Бут мөрдөн байцаалтын үеэр Тайландын шоронд хоригджээ. Ял нь инээд түргэн байсан гэж шинжээчид ярьж байна. Америкийн талд эргэлзээтэй аудио бичлэгээс өөр нотлох баримт байгаагүй юм. Тэр үед Николас Кейжийн гол дүрдэн тоглосон Оросын зэвсгийн наймааны тухай кино дэлгэцээр гарч эхэлжээ. Винтовку, гранат. Ура! Сум, эхву, гранат. Энэ кино олон нийтийн үзэл бодолд их нөлөөлсөн байна. Харин Тайландын шүүх энэ үзэл бодолд автагдсан гэж шинжээчид үзэж байна. Виктор Бутыг Америкийн Нэгдсэн Улс руу шилжүүлжээ. Ашгүй нэг Бут бидний гарт орлоо. Иванковыг мөшгөх хэрэггүй. Оросод тэрний учрыг олох хүн байгаа штэ. Шабтай Калмановичтай ярилцсана. Ноёд оо бүх зүйл маш сайн хэрэгжиж байна. Та бүхэнд баяр хүргэе. Иванков байхгүй байсан хэдий ч түүний нэр хүнд өссөөр байлаа. Түүнээс туслалцаа хүсч гэм түлэглэлийн толгойлогчид дунд шатны дарга нар олноор очдог болжээ. Япончиг тэдний асуудлыг ихэнх хэмжээний мөнгөөр шийдэж өгдөг байлаа. Харин амжилттай хийгдсэн тохиролцоог улам жил ёсоор эрс дараа нь тэмдэглэдэг байжээ. Это последняя видеозапись, на которой Вячеслав Иваньков Вячеслав Иванковыг амьдаар нь бичиж явсан сүүлчийн бичлэг. Таиланд заа нэртэй ресторан 2009 оны 6 сарын 29-ны өдөр. Япончиг бие хамгаалагч нарын хамтаар ресторанаас гарч байна. Тэр босго давмагцаа суманд оногдож ойжлоо. Сраженный пулей. Хамгаалагчид шархадсан босгоо эргүүлэн байшинд оруулан орон дээр хэвтүүллээ. На кушетку. Иваньков Иванков цусаа алдаж байлаа. Удахгүй түүнийг Боткины нэрэмжит эмнэлэгт аваачина. Энд мөн Отари Квантришвилийн амийг аврахаар тэмцэж байсан юм. Иванков маш ноцтой шарх авчээ. Хагалгааны үеэр тэр клиникт үхэлд орсон бөгөөд эцэст нь эмч нар түүний амийг аварч чаджээ. Пациента к жизни. Шөнө Иванковд яаралтай хагалгаа хийсэн бөгөөд одоогоор тэрний биеийн байдал эмнэлгийн ажилтны хэлснээр тогтворжиж байгаа гэнэ. Иванковыг нэг зэрэг хоёр мэргэн буудагч бууджээ. Тэд ресторанаас 70 метрийн зайд байрлуулсан газель машины ачаанд нуугдсан байж. Энэ халдлагын цаана хэн байсан одоо болтол нууц хэвээр үлдсэн юм. Неизвестно. Харин сарын дараа энэ бичлэгийг Шабтая Калмановичийн үхсэн газарт хийжээ. Түүний машиныг сумаар шүүрэн шанага болтол бууджээ. 18 шарх авсан тэрээр газар дээрээ амьсгал хураасан юм. Калманович өөрийнх нь амь насанд халдахыг мэдэж байсан боловч нуугдахыг хүсээгүй байна. Тэр хэнээс ч илүү МАП ч тэр тусгай албад ч тэр урт гартайг сайн мэднэ. Түүний биед хагас сая доллар байжээ. 1,5 миллиона долларов. Шабтай мөнгөөр амиа аврахыг хичээсэн боловч түүнээс мөнгө аваагүй байна. Как Виктор Виктор Бут 9 сарын 11-ний халдлагад ямар хамааралтай вэ? За что он Эрх чөлөөтэй байхдаа тэр юуны төлөө сүүлчийн хундага өргөсөн бэ? Хэв нэгдэлтэй сайн цэрэгжсэн нийгэмлэг байгуулахын төлөө. Хэн ямар учраас Шабтая Калмановичийг хөнөөсөн бэ? Оросын оёд гэмт хэрэгтнүүдэд сурагчдад юу заадаг байсан бэ? Хүнийг яаж зугаалах вэ? Хаана нь хутгалах хэрэгтэй вэ гэдэл. Хэн Оросын МАП-аас зугтаж чадсан бэ? Хэрвээ гэнэт ямар нэгэн машин дэргэд чинь ирсэн бол эхний ээлжинд шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй. Нэг бол хурдаа хасаад, нэг бол нэмээд тэрнээс мултрахыг хичээх болно доо. Либо уходишь от него. Оросын МАП өчигдөр юу хийх чадвартай байсан бэ? Зарим нэгний нь авсан тийгээд хоёр хүн хөрөөддөг байсан. Мөн тэд маргааш юу хийх вэ? Түүх ороомог хэлбэртэй байдаг л даа. Калмановичийн үхлийг хойшлуулж болох байлаа. Золгүй явдалд нэр хүндтэй бизнесменийн жолооч маш их буруутай гэж Виктор Гунин хэлж байна. Заявляет Виктор Гунин. Тэр 5 жилийн турш өөрөө дээрэмчдээс нуугдаж байжээ. Бандитов. Ну, как правило, Зэрэгэлдээ урсгалаар явж байгаа машинуудтай зэрэгцэхгүй байхыг хичээх хэрэгтэй. Ямар нэгэн машин дэргэд чинь зэрэгцэж ирсэн бол шууд л анхны шинж тэмдэг гэж ойлгох хэрэгтэй л дээ. Нэг бол хурдаа нэмж холдох хэрэгтэй, нэг бол хурдаа хасаж тэрнээс холдох хэрэгтэй л дээ. Такой первый признак, ты начинаешь уже Зугтахал хэрэгтэй байгаа юм. прибавляешь скорость, либо уходишь от него. Он вовсе не Тэр тусгай албаны ажилтан огт биш. Үхлийн ял сонссон тэрээр амьд үлдэх ухааныг амьдрал дээр сурчээ. Виктор постигал на собственном опыте. Всё своё. Би өөрийнхөө юмыг биедээ авч явдаг юм л даа. Яг л яст мэлхий шиг. Түүний машины ачаанд нүүдлийн амьдралаар амьдрахад зориулсан бүх зүйл бий. Жизни. Лопата, Хүрз. я не знаю, но Миний ачаанд шор байдаг. Бас мангал байгаа, сав суулга мэдээч хэрэг шүдэнз посуда. бас шумуулны эсрэг тус бий. Өөр олон зүйл байгаа л даа. Мэдээж загасны уурга байгаа. Би бүгдийг нь гаргаж ирэх боломжгүй л дээ. Ну, удочки, да, само Энд бас газар суухдаа өгзөг доороо тавьдаг жийрэг байна. Посуду. Энэ байна. За тэгээд 10 литр ус байгаа. Энэ бүгд зугтаж явах үеэс хойш хөлдсөн зүйлс л дээ. 10 литров воды, вот всё это Их хэцүү шүү дээ. всё осталось. То время, Зугтаж байсан үе гэдэг нь Векторын араас нэгэн зэрэг хэд хэдэн гэмт түлэглэлүүд ангуйчилж байсан үе. За голову Бизнесменийн толгойг авч ирвэл шагналтай гэсэн байж. Тэр дээрэмчдэд өөрийнх нь бизнесийг бэлэглэхээс татгалзсан учраас түүнийг алахаар шийджээ. Виктор хүнсний захтай байсан хүн. Все, кто торговали, люди, Борлуулалт хийж байсан хүмүүс гадаа худалдаагаа эрхэлдэг байсан. Төсөөлж байна уу? Энэ бүх хүнсний зүйлсийг гадаа гаргаж тавиад 20 30 хэмийн хүйтэнд худалдаа хийнэ гэдэг аимшигтай. Тийм учраас битүү зах барих санал тавигдсан юм. Санал ч гэж дээ хотын хэрэгцээ байсан л даа. Би тэрнийг хангасан. Намайг захаа нээж амжаагүй байхад дотор талынх нь газруудыг хүмүүс зарчихсан байсан. Гэм түлэглэлүүд ийм сайхан ашигтай газрыг алдахыг хүсээгүй нь ойлгомжтой байх л даа. Тэгээд л тэд ямар ч үнээр хамаагүй захыг авахыг л хүссэн байх. Тэгээд л намайг ангуйчилсан. Заполучить такой лакомый кусок. Вот, и во что бы то ни стало, чтобы он был вот ихним. Ямар ч хэтрүүлэлгүйгээр Виктор 5 жил машин дотор амьдарчээ. Өдөр нь хурдны замаар давхин, шөнийн цагаар хой руу орж хоноглоно. Обычному человеку как? Энгийн иргэн хүн яадаг билээ дээ. Машин дотор амьдрах чинь хэцүү биз дээ. Дор хаяж машин дотор унтахад хэцүү штэ. Через какое-то время Хэсэг хугацааны дараах чи машин дотор байгаагаа ч мартна. Ямар ч байсан гэсэн одоогийн байдлаар би ямар ч нөхцөлд унтаж чаддаг болсон шүү. Я могу спать Өмнө нь би тэгж чаддаггүй байсан. в таких Одоо бол туршлагатай болсон. раньше быть, в общем-то, не могло. Тэр хайртай эхнэртээ ээж аавдаа тэр ч бүү хэл нэрээ мартахад хүрчээ. Приходилось там Хүний нэр зээлдэхэд хүрдэг байсан. Өөрийнхөө нэрийг ч хэлж болохгүй байдалд орсон юм шүү дээ. Зугтаж байгаа хүн нууцлагдах ёстой байдаг юм. Не называл, потому что, ну, для того, чтобы, опять же, все конспирация. Тэр ганцхан зүйлийг байнга санаж явах хэрэгтэй болсон юм аа. Бак бензина всегда Машины чинь түлш байнга дүүрэн байх ёстой. Үе үе шатахуун түгээх газраар орж түлшээ дүүргэдэг болсон. Шинэ сонингуудаас Виктор Оросын МАП хэрхэн Өмнөд Америкт, Европт хэн нэгнийг цааш нь харуулсан тухай уншдаг байлаа. Энэ үед Виктор Москвагийн ойролцоох ойд нуугдаж байсан бөгөөд өөрийг өнөө маргаашгүй олно гэж айж байсан. Та нар мэдээж зөвхөн хамтын санхүүгийн ашиг сонирхолтой байгааг дуулсан байх аа. Жишээлбэл Челябинскийн нэг бүлэглэл байсан. Тэд жишээ нь Унгарт өрсөлдөгч нарын онгоцыг дэлбэлж байх жишээтэй. Тэднийг мэхэлсэн хүмүүс зугтаж нуугдахыг хичээсэн. Мөрөө бол зугтааж байсан боловч тэд олдог бөгөөд айлган сүрдүүлэх үйл ажиллагаа зохион байгуулдаг. Будапешт хотын нисэх буудалд онгоц дэлдэлсэн. Түүгээрээ тэд бид урт гартай хаана ч байсан та нарыг олно гэдгийг илтгэдэг. Тэр том хотуудаас хол байх үед ямар ч аюулгүй байсан. Виктор том хотууд руу ердөө хэдхэн удаа орох хэрэгтэй болсон юм. Тэр үед нь тэрнийг шууд олчихдог байсан байна. Москвад намайг мөшгөж байсан хүмүүстэй таарсан. Замын түгжрээнд орж болохгүй. Өөр эгнээгээр явж болохгүй гэдэг нь ойлгомжтой болсон. Саранскаас шөнө гарч байхдаа намайг алах гэж ирсэн хүмүүстэй халз тулгарсан. Аль болох цөөн хүмүүстэй уулзах хэрэгтэйг ойлгосон л доо. Тэгээд чиний тухай мэдээлэл ямар нэг байдлаар огт тархах ёсгүйг ойлгосон. Маш чанд нууцлалтай байх л хэрэгтэй юм. Чтобы тебя не могли там никак выдать, и информация о тебе не должна, не могла уйти куда-то. Виктор бараг бүх дээрэмчдийг шоронд хийсэн гэдгийг дуулсныхаа дараа төрөл хотдоо эргэж иржээ. Тэр үед түүний захыг хэд хэдэн удаа дамжуулан зарсан байжээ. Өнөөдөр Виктор анх удаагаа зах дээр ирж зүрхэллээ. Архи зардаг, мах зардаг хэсгүүдийг тусад нь зарсан байгаа юм л да. Тэр цагаас хойш ганц ч удаа засвар хийгээгүй байна. Их л муухай болж таа. Зах хэвээрээ боловч хүмүүс нь өөрчлөгдөжээ. Их өөрчлөгдөжээ. Ялангуяа залуучууд их өөр болсон байна. Өмнө нь бид дээрэмчдийн анхаарлыг татахгүйн тулд даруухан байхыг их хичээдэг байсан юм л да. Под внимание группировок. Эмч нар Иванковыг халдлагад үлдсэнийхээ дараагаар бүтэн сар амьд байлгажээ. Нэг хэсэг Оросын мафийн загалмайлсан эцэг сайжирч байгаа юм шиг болж ирсэн байна. Дараа нь түүний биеийн байдал огцом муудаж алдарт Япончик нас баржээ. Мэргэжилтнүүдийн Оросын мафийн генералууд гэж нэрлэдэг хүмүүсээс зөвхөн Виктор Бут амьд үлджээ. Оросын иргэн нэг бус удаа өөрийнхөө хэргийг Америкийн Нэгдсэн Улсын тусгай албад хуурамчаар зохион байгуулсан гэж хэлж байсан юм. Тэр өөрийг бүх насаар нь дуугүй болгох гэсэн Америкийн Нэгдсэн Улсын төрийн том албан тушаалтнуудын нэрийг илчлэхэд бэлэн байгаагаа хэлжээ. Тэр Жорж Бушийн тухай ярьж байгаа юм биш биз? Оросын зэвсгийн наймаачин ямар нууц мэдж авсан юм бол оо? Бараг хүн болгон гартаа долларын дэвсгэрт барьж үзсэн байх. Гэвч зөөн тооны хүмүүс долларын дэвсгэрт хэдэн жилийн туршид Америкийн Нэгдсэн Улсын эзэмшил байхаа больсныг мэднэ. Энэ бол Оросын 50 рубль. Энэ бол эзэмшигчийн гарын үсэг. Оросын банкны мөнгөн тэмдэгт. Ийм тэмдэглэгээ 100, 500, 1000, 5000 рублийн дэвсгэрүүд дээр байдаг. Дэвсгэрт нэг бүр нь Оросын холбооны улсын эзэмшил. Харин Америкийн Нэгдсэн Улсын доллар дээр юу гэж бичсэн байдаг вэ? Нэг долларын дэвсгэр дээр холбооны нөөцийн эзэмшил гэж бичсэн. 10 долларын дэвсгэр дээр мөн холбооны нөөцийн эзэмшил гэж бичсэн. Дэвсгэрт болгон дээр ингэж бичсэн байгаа. Тэгвэл холбооны нөөцийн систем гэдэг нь юу юм бэ? 2008 оны санхүүгийн хямрал сүүлийн 99 жилийн туршид болж байсан хямралуудын нэгэн адилаар Америк Нэгдсэн Улсын холбооны нөөцийн систем гэдэг байгууллагын буруугаас болж үүссэн байдаг. Холбооны нөөцийн систем гэдэг нь өнгөрсөн зууны эхэнд 8% банк нийлээд долларыг хэвлэдэг хэвлэх төхөөрөмжийг хувьчилж аваад хамгийн хүчирхэг эдийн засагтай улс орны хувийн мөнгөн дэвсгэрт ба тусгаар тогтнолыг булан авчээ. Ийм зүйл дэлхийд анх удаа тохиолдсон. Дахин гарч байгаагүй. Америк Нэгдсэн Улс шиг том орон сайн дураараа мөнгө хэвлэх эрхийг холбооны нөөцийн систем гэдэг хувийн байгууллагад шилжүүлсэн том алдаа болчихсон л доо. Холбооны нөөцийн системийн удирдагчид Германаас гаралтай еврей гэр бүлүүдийн үр сад байгаа. Тэд гавал ба яс нартай масаачуудын нийгэмлэгийг байгуулсан юм. Үүнд Оппенгеймерийнхэн, Варбургууд, Шиппүүд, Ротшилдийнхэн багтдаг. Холбооны нөөцийн систем үүсгэн байгуулагчдын нэг нь Ротшилдийн гэр байсан. Хэрвээ надад мөнгө хэвлэх боломж өгөх юм бол энэ улсад хэн ямар хууль баталж байгаа нь огт хамаагүй гэсэн байдаг юм. Хэвлэх төхөөрөмжийг эзэмшигчид Америкийн Нэгдсэн Улсын сүүдрийн засгийн газрыг бүрдүүлдэг. Нууц нийгэмлэгийн гишүүд тэд мөнгөн тэмдэгтийн хэв маягт хэд хэдэн том өөрчлөлтүүдийг оруулсан байна. Америк Нэгдсэн Улсын үндэслэгчид нь масончууд байсан нууц биш ээ. Тийм учраас бүх бэлэг тэмдгүүдийг үүнээс сэдэвлэн бүтээсэн шүү дээ. Ногоон дэвсгэрүүд дээр юуг нууцласан байдаг юм бол? Энэ бол орой дээр нь нүд зурсан, суурьнд нь бичиг бичсэн пирамид байна. Олон хүн энэ оньсогыг ингэж тайлбарладаг. Нүд бол эртний Египтийн харгис бурхан Хорын. Доод талд нь тэгш өнцөгт пирамид байна. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар энэ бол хүн төрөлхтний эд баялагийг хуваах систем юм байна. Дэлхийн хүчирхэг эзэд оргилд нь байдаг. Тэд маш цөөн. Тэдний төлөө боолууд хөдөлмөрлөдөг. Тэд суурь хэсэгт байрлана. Тэд олон. Пирамидын доор Novus Ordo Seclorum гэсэн бичээс байна. Латин хэлнээс орчуулах юм бол дэлхийн шинэ тогтолцоо гэсэн утгатай өгүүлбэр. Оросын МАП бараг 200 жилийн туршид дэлхийг өөрийнхөө ашиг сонирхлын төлөө өөрчилж байгаа хамгийн хүчирхэг байгууллагын зам зогсжээ. 2000 оны эхээр бүх шинжээчдэд Америкийн Нэгдсэн Улсын эдийн засагт түүхэнд байгаагүй тийм том хямрал нүүрлэж байгааг анхааруулсан юм а. Гадаад өр нь 100 тэрбум хол давжээ. Хөрөнгө оруулагчид Америкийн Нэгдсэн Улсаас өрөө төлөхийг шаардана гэж мэдэгджээ. Гэвч 9 сарын 11-ний өглөө тэд шийдвэрээ өөрчилсөн байна. Дэлхий дахин тэр чигээр Америкчуудад эмгэнэл илэрхийлж байлаа. Аллага үйлдсэн хариуцлагыг Аль-Каида байгууллага өөртөө авсан юм. Америкийн Нэгдсэн Улс Осама бин Ладеныг олж устгахын тулд дэлхийн өнцөг булан бүрийг ухна гэж мэдэгдсэн байна. Афганистан дахь тулаан дахин хүчээ авлаа. Гэвч шинжээчдийн үзэж байгаагаар энэ жүжиг байсан юм. Америкийн Нэгдсэн Улс өөрөө өөртэйгөө нь тулалдаж байгаа юм. Зүүн үнэн. Бин Ладен бол Америкийн Нэгдсэн Улсын бүтээгдэхүүн. Тэд өөрсдөө Бин Ладеныг бүтээсэн, санхүүжүүлж байсан. Анх Афганистанд Зөвлөлт холбоот улсад саад болгохын тулд тэрнийг гаргаж ирсэн. Дараа нь тэр удаан хугацаанд зүгээр айлгагчийн дүрээр ажиллаж байсан. Бин Ладен өөрийнхөө үхлээр үхсэн. Иранчууд 5 жилийн өмнө энэ тухай баримтуудыг дэлгэсэн. Мэргэжилтнүүд нэгэн дуулиантай мэдэгдэл хийсэн юм. 9 дугаар сарын 11-ний алан хядах үйл ажиллагааг ч гэсэн Америкийн Нэгдсэн Улсын тусгай албад дэлхий дахиныг Бин Ладен байгаа гэдэгт итгүүлэхийн тулд зохион байгуулсан гэжээ. Америкчууд огт эргэлзэхгүйгээр 3000 хүний амь насыг золиосолжээ. Энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд тэдэнд Виктор Бут тусалсан байна. Тийм учраас дэлхийг шатаах нь тэдний хувьд долларыг авах цорын ганц боломж. Цорын ганц боломж. Дэлхий тэр чигээр шатах юм бол бүр сайн. Дэлхийн худалдааны төвийн хоёр дахь цамхаг руу онгоц хэрхэн мөргөж байгааг олон хүн харсан. Гэвч эхний цамхагийг юу мөргөсөн юм бол? Энэ видео бичлэг интернетийн орчноор тэнэвчилж байгаа. Энэ жинхэнэ бичлэг үү эсвэл эвлүүлэг үү гэдгийг хэн ч мэдэхгүй. Гэвч бичлэгэн дээр дэлхийн худалдааны төвийн барилга руу байлдааны сөнөөгч онгоц мөргөж байгааг харуулжээ. Итгэмээргүй юм. Албан ёсны мэдэгдлээр бол алан хядагчид дөрвөн онгоц барьцаалсан байдаг. Хоёр нь цамхгуудыг мөргөсөн. Нэг нь Капитолийг мөргөх ёстой байсан. Гэвч зорчигчид алан хядагчдыг аюулгүй болгож онгоцыг талд буулгасан. Харин 400 дугаартай онгоц Пентагоныг мөргөх ёстой байсан. Пентагоны нэг жигүүр тэр чигээрээ устсан байлаа. Гэвч мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар нууц албаны байшин руу онгоц мөргөөгүй байжээ. Энэ бичлэгийг гудамжны хяналтын камераас авчээ. Энэ цагаан объектыг онгоц гэхэд жижигхэн байна. Харин далавчид пуужинтай илүү төстэй харагдана. Харин энэ бичлэгийг орон нутгийн сэтгүүлчид дэлбэрэлт болсноос хэдхэн минутын дараа хийжээ. Гэвч нэг ч сувгаар энэ бичлэгийг үзүүлээгүй орхигдуулжээ. Би Пентагоны тэр байшинг далавчид пуужин очиж мөргөхийг харсан. Хүчтэй дэлбэрэлт болсон. Өөр нэг хувилбараар бол тусгай албадын төлөөлөгчид далавчид пуужинг Виктор Бутаас худалдан авчээ. Зэвсгийн наймаачин киног санаж байна уу? Даажигнаж байгаа юм шиг энэ харилцан яриаг кинонд үлдээжээ. Хамгийн гол зэвсгийн наймаачин бол танай босс. Америкийн Нэгдсэн Улсын ерөнхийлөгч тэр өдөр миний бүтэн жилд зардгаас хамаагүй илүүг зардаг. Заримдаа тэр буунууд дээр гарынхаа хээг үлдээх хэцүү байдаг. Тиймээс над шиг шударга худалдаачдыг ашиглаж зэвсэг нийлүүлэх боломжгүй хүмүүст зэвсэг нийлүүлдэг. Виктор Бут түүхэн дэх хамгийн дуулиантай аллагад татагдан орсноо мэдээд өшөө авалтын төлөвлөгөө бэлтгэж эхэлжээ. Тэр үед нь түүнийг хуурамч хэргээр торны цаана суулгасан байна. Гэвч Бутын эсрэг хуйвалдаан зохион байгуулсан этгээдүүд өөрсдийнхөө төлөвлөгөөг шүүгчид танилцуулахаа мартажээ. 25 жилийн ял өгсөн нь Бутад хөгшөрсөн ч гэсэн наранд амьдрах боломж олгож байна. Харин өшөө авалтыг торны цаанаас ч хийх боломжтой. Виктор Бутын хэрэг Оросын маф гэдэг үг дурдагдсан хамгийн сүүлчийн дуулиант хэрэг болоогүй нь ойлгомжтой. Түүнийг баривчлахаас нэг долоо хоногийн өмнө Виктор Бут ийм хундагны үг хэлжээ. Бид нэгдмэл бат бөх зэвсэгт нэгт ахан дүүсийн барилдлага үе үед дамжуулан уламжлуулан үлдээхийн төлөө. Ийм хэллэг байдаг сүүлчийн байлдагчийг булшилахаас нааш дайн дуусаагүй гэж. Яллах дүгнэлт гаргахаас нааш дуусахгүй л дээ.